Фац Эвс групп Мөртөн Монгол төмнийг минь молрын бурхан өнөд ивэх болтугай. Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай, би ямархан зүрх тарган сайхан намарцааж байна уу? Төмний студийн уран бүтээл хамт олон Монголын үндэсний хорон телевизтэй хамтран хан хэнтийн уулын аймгийн хардал дэнжин үний өшөөнд ядагдах өлзийд сум дариганган өшөөний баруун гар тэмээчин зүргийн нутаг буюу уул уян мөнхөлийн отгоос үүссэн одоогийн Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумаас энэхүү нэвтрүүлгэн бэлтгэн үзүүлж байна. Бидний удирдлагын тооллын 17 дугаар жарны уруудаг шимэг шорон гахаа жилийн намрын эхэн хар бичин сарын шинийн 3-4-ний өлзөө өчрд үрдсэн бэлэг дэмбэрэл сайн өдөр буюу аргын тооллын 2019 дугаар оны 8 дугаар сарын 3-4-ний өдрүүдэд Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумнаас зохион байгуулагдсан Ундавагийн Амбатар тэргуунтай Артай газрын ширээвдөр дэд тэргуунтай Эрдэнэ өчрийн Эрдэнэ нот нарийн бичгийн дарагтай Төвшин Манлай хурд мөрөн спорт уяачны холбооноос гартан зохион байгуулсан уяачны өргөөний нээлтийн бэр цэнгэл наадмыг ин хөврөн ихээр нь бэлтгэн үзүүлж энэ өдрийн бэр цэнгэл наадам Адуун сүргийн Манлай хурдан азрагны уралдаанаар эхэлж байгаа турган мөчийг үзэгчтэй охин дэлтэн харж байна. За Сүхбаатар аймгийн төвшин ширээ сум гэдэг бол одоо Эрдэнэ ирвээсэн Эрдэнэ төгс уяачид Эрдэнэ хурдан урт улгийн мөрд орон алдартай ийм одоо зайхан нутаг байгаа. Төвшин ширээ нутгийн өрсөн дээр таньсан унган төрөмөл хурдан хөлгөөд нь төрөлсөн хөр цэнгэл наадам болон засгийн газрын бүсийн уралдаанд айрыг түрүүнд хурдалсан олон зайхан дүүхүүдийг та бүхэн сайн мэднэ. За тухайлх юм бол одоо алдарт их Монгол хэр азрага улс үсгийн наадам 5 төрөл 5 айрагчныг үзэгчтэй охин одоо сайн мэднэ. За Монгол хэр азрагны дөрсөндөө Монгол улсын алдарт яаж батлагын Сүхбаатарын дүү хэр азраг бол одоо улс улс их хурд уралдаанд 5 удаа ус одоо айрыг турдалсан ийм одоо зайхан амжилтыг үзүүлсэн. За мөн дээрээс нь Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын Эрдэнэ нутгийн унаган адуу Монгол улсын дутмантай байж Хатваасангийн Батэрдний хурдан дайн төмний хүрэммөр улсын хөр цэнгэл нааданд 2 жил дараалсан дөрүүлээд Монголын шүн урдан морьдын их хурд уралдаанд одоо дөрүүлснийг даа бүхэн сайн мэднэ. За гих мэтлэн бол одоо олон сайхан цууд хурдан хөлгүүдийн унаган нутаг Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумнаас зохион байгуулагдаж буй Төвшин Манлай хурд мөрөн спорт уяачны холбооны нэрмжит уяачны өргөөний нээлтийн бэр цэнгэл наадмын Адуун сүргийн Манлай хурдан азрагны уралдаанд газар газраас төвлөрсөн 105 хурдан төмөн нөхөр зүтгүүлээд гарааны зурхаараа хөдөлсөн байгааг үзэгчтэй охин дэлтэн харж байна. За хэдэн дотор өнөө жил Сүхбаатар аймгийн Баян Нэлгэр сум үүсгэн байгуулагдсны 94 жилийн ан бэр цэнгэл нааданд дөрүүлээд давхар уягаар Сүхбаатар аймгийнхан бэр цэнгэл нааданд төмний эхийн автан жилд оргуулсан Баян Нэлгэр сумын яаж Батэрдний дамжин сүрэнгийн хурдан хүрэн газар одоо мөрдсөн байгаа харагдаж байна. Өнгөрсөн 2018 оны Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын шилдэг азрагаар шалгарч байсан төвшин ширээ сумын өгөөмөр багийн уяаж Хундавагийн ан эрдний хурдан зээг засрагаас одоо мөрдсөн байгаа харагдаж байна. Өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн бэр цэнгэл нааданд харагдаад алтан нэр оны 105 жилийн засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн одоо харагдсан Сүхбаатар аймгийн уул уян сумын уяаж Омживын Мөнхбаатарын хурдан хэр азрагаас одоо мөрдсөн байгаа харагдаж байна. За гих мэтлэн бол одоо Сүхбаатар аймгийн ихэнх сумдаас гадна за Торногов Хэнтийн аймгаас одоо Эрдэнэ төгс яачаад Эрдэнэ хурдан урт хөлөг мөртөөгөө урьдсан ирсэн өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж өнөөдрийн хөр цэнгэл наадмын сүргийн Манлай хурдан азрагны уралдаан шанд шалган хурдан хөлгөөд ийхүү одоо гарааны зурхаараа хөдөлсөн. За Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумаас бол одоо Монгол улсын алдарт уяаж Ямбалын шинөө тэргүүтээ аймгийн алдарт уяаж Санжааживын арилд аймгийн алдарт уяаж Нямнамжиргаа аймгийн алдарт уяаж Амдын сүрэн аймгийн алдарт уяаж Батын дөрж аймгийн алдарт уяаж Дөржрүүн дөрж дөрмгээд олон сайхан уяажид бол одоо дөрөн гарсан байдгийг үзэгчтэй охин одоо сайн мэднэ. За аймгийн алдарт уяаж Амдын сүрэнгон одоо унаган хурдан ширэг мөрийг Монгол улсын Манлай байж гүр улсын батчулан хойж 2013 оны улсын хөр цэнгэл нааданд хүүхэдгүй харагдж ирснийг та охин сайн мэднэ. Аймгийн алдарт уяаж Нямнамжиргаа унаган хурдан халдсан азраг дэржид хүрээ цамдан шиг нааданд ус одоо хайрагдж байсан юм одоо дүүх байдаг. За аймгийн алдарт уяаж Дөржрүүн дөрмийн унаган атуунуудаас нь бол одоо ахтуу хоёр алдарт хэр азраг дөрөн гарснаас гадна өөрийнх нь одоо хурдан халиан азраг засгийн газрын хутагтын хурд улсын уралдаанд ус одоо хайрагдж байсан гэ төвшин ширээ нутгийн уяачид яахан аргагүй ус одоо
Төрийг хөрсөнгөл наатан данслагдсан хурдан атуутай ийм одоо заахан ард юмаа. За ингээд төвшин мандаа хурд мөрөн спорт вэстинг холбооноос Гардан зохион байгуулж Уяштын өргөөний нээлтийн мэрс ингээд наадмын хурдан азарганы уралдаан шанд шалгах хурдан хөлгөөд гарааны зурхаар бол одоо хөдөлсөн байгаа. За ингээд төвшин жирээ сумын малчид ард иргэд Уяштын одоо хандив тусламжтайгаар төвшин жирээ нутгийн зан олон бол одоо Уяштын зайхан өргөөтэй болсон. За ингээд азарг үндсэндээ хэрэггээд одоо бэлэн болсон байгааг үзэгч та бүхэн төлдөн харж байна. Бүх азаргыг төхөөрөмжийн араар одоо нэгэн зэрэг сайхан оруулсан. За хоржидоо Сүхбаатар аймгийн төвшин жирээ сумнан зохион байгуулагдаж бай. Төвшин мандаа хурд мөрөн спорт Уяштын холбооны нэрмжид Уяштын өргөөний нээлтийн мэрс ингээд наадмын адуун зүргийн мандаа хурдан азар гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. Газар газраас туларсан 105 хурдан түмэн өгөөд инхүү гандар хүн дураараа газар өмөрдөн энэ хуралдааны тэнгэр дор алтан доосоо өргөж байгаа үзэгч та охин харж байгаа энэ бүхэн газаргынуудын хөнгөн дээр уул уян сумын яаж эрдэнэ үеийн хурдан шараа газар гараад ирсэн уршилж байгаа. За түүний ард тал дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Батцүрэнгийн хурдан хөрөн газар гараад ирсэн уршилж байна. За төрийн алтан суйн бодол байгаа тэргүүн дээр мандуулсан хөхөдөө жижигхэн сайхан ухаан азар бол 2018 оны төвшин жирээ сумын шилдэг азаргаа шалгарсан Сүхбаатар аймгийн төвшин жирээ сумын хөгөөмөрөгийн уяаж Хундавагийн ангирдны хурдан зэр дасраг гарч ирсэн уршилж харагдаж байна. Ари хэдэн азрагын дундад ягаан замстай хөхөдөө сайхан хэр азраг бол уул уян сумын туудурчийн хурдан хэр азраг гарч ирсэн байна. Сүхбаатар аймгийн халдсан сумын мэрсэнгэл нааданд өнөө жил 4 магнат хурдсан Эрдэнэ зөвхөн ангит аймны хурдан хар азраг ари хэдэн азрагны өнгөн дээр гарч ирсэн уршилдаа. Улаан замстай хөхөдөө сайхан хэр азраг гараад ирсэн дунд тал дурстай дугаа энэ бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын нэрт уяаж Бадмын Агуан багшийн зэхөө алтан суртын Бадман нэрчийн хурдан хэр азраг гарч ирсэн уршилдаа. Өнгөрсөн жил аймгийн мэрсэнгэл нааданд харагдаад өнөө жил сумынхаа нааданд аман хүзүүн дурдсан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Монгол улсын хөтөлбөрийн баатар Ламжиг баатарын хөө алтан урганы эзэн аймгийн алдарт уяаж амар сайхны хурдан муратараар цаатаар нь гарч ирээд туулж байгааг үзэгчтэй охин харж байна. Наадалтан Сүхбаатар аймгийн төвшин жирээ сумын уяаж Гүнчингийн саарал гэдэг газар цэнхэр зэшнэтэй одоо энэ хийн дээр гараад ирсэн уршилж байгаа. Ари хэдэн газрын өнгөн дээр өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрлийн уралдаан болон Сүхбаатар аймгийн мэрсэнгэл нааданд тус ур хайрагдаж байсан Сүхбаатар аймгийн уул уян сумын уяаж Гомжгийн Мөнхбаатарын хурдан хээр азраг гарч ирсэн байна. Одоо хэдэн газрын өнгөн дээр Хундавагийн ангирдны хурдан зэр дасраг одоо гараад ирсэн уршилж байгаа. Өнгөрсөн жил одоо тайчийн хурд уралдаан түрүү магнат хурлаа мөрөн сумын 99 жилийн аман хөдлөн дурдаж Хинтээ аймаг үүсгэн байгуулагдсан 95 жилийн үзүүр дөхөн сайхан уралдаан аваад 13 турдаж байсан. За өнөө жил одоо сумандаа харагдаад тайчийн хурдад харагдаад байгаа ийм одоо цуутай хурдан хүлгээ. За ингээд хурдан азрагны уралдаан бол одоо дөнгөж эргээд бас одоо сайхан зул дадарч байгаа. За энэ хэдэн азрагын донд улаан утастай хөхөдөө буур дадраг гараад ирсэн. Сүхбаатар аймгийн төвшин жирээ сумын 4-р үгийн уяа давгдэрчийн хурдан буур дадраг гарч ирсэн байна. Шар зүүн өмнөдөө сайхан цавдар азраг бас одоо гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн төвшин жирээ сумын дөрвжин жингийн хурдан зэр дадраг гарч ирсэн бол за үзүүрийн хэдэн азрагыг үзэгч та охиндоо сайхан харуулж байгаа. Номерын дээр үтсэн хөхөдөө сайхан хүрэн зэр дадраг Сүхбаатар аймгийн төвшин жирээ сумын Баян дэлгэр сумын уяач Батцүрэнгийн хурдан хүрэн азраг гарч ирсэн. За өнгөн дээр бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын аймгийн алдарт уяаж алтан манганы эзэн Ламживын амраа сайхны хурдан бор азраг одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна. 198 номертэй мөрдсөн сайхан шарга азраг бас одоо гараад ирсэн бүртгэл дээр хараахан бүртгэдэг азраг байна да. Дөржин жингийн хурдан зэр азраг энэ хэдэн азрагны өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа бол уул уян сумын Батторчийн хурдан бор азраг энэ гурван азрагны өнгөн дээр сайхан гараад ирсэн байна. Мөн одоо Хинтээ аймгийн Баян утга сумын Хатан батны хурдан хэр азраг дундалт нь гарч ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн уул уян сумын Туудурчийн хурдан хэр азраг наадлаар нь уршиллаа. За Сүхбаатар аймгийн төвшин жирээ сумын хөгөл Монгол улсын авраг малчин сумын алдарт уяа Жигмэтийн Хундавагийн хөө ган эрдний хурдан зэр дасраг одоо энэ хэдэн азрагны өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа. Халдсан сумын мэрсэнгэл нааданд өнөө жил түрүү магнат хурдсан халдсан сумын Эрдэнэ зөвхөн ангит аймны хурдан хар азраг бас одоо гарч ирсэн байгаа. За одоо ингээд арын азрагнуудыг үзэгч та охиндоо сайхан харуулъя. 51 номертэй мөрдсөн ногоон зэшнэтэй сайхан хэр азраг одоо гараад ирсэн уршилж байгаа. Тэр хэр азраг бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумаас төвшин жирээ сумаас одоо мөрдсөн хурдан хэр азраг одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна. За ингээд арын азрагнууд нь одоо тун ирстэйхэн байгаа. Сүхбаатар аймгийн төвшин жирээ сумын Эрдэнэ нутгийн Шонкор цагаан гэдэг азраг одоо энэ арын буу азрагнуудын өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна. За газар газраас ударсан 105 хурдан түмэн өгөөд одоо бүртгүүлээд мөрдсөн байгаа. 81 номертэй Сүхбаатар аймгийн уул уян сумын Тэрэн дэвтний хурдан алаг азраг гараад ирсэн уршилж байгаа. 51 номертэй төвшин жирээ сумын Баяр Жавтангийн хурдан хэр азраг байна. Энэ наадад ногоон алаг өвчтэй өгөөд 32 номертэй халдсан азраг бол Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Тэрэн дэвтний хурдан халдсан азраг гараад ирсэн байна. Өнөө жил уул уян сумын мэрсэнгэл нааданд харагдсан 7 ашаатаар нутагтай аймгийн алдарт уяа Чалхаасрын амарснагийн хурдан зэр дасрагаас одоо гараад ирсэн уршилж байгаа. Цэнхэр өвчтэй өгөөд бор азраг мэдэн ардхан талаар одоо урьдчилаад байгаа. Энэ бол Сүхбаатар аймгийн Монгол сумын ган зүргийн хурдан бор азраг мөн гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна.
За энэ хийн дээр одоо улаан онцтой үгэдээ захан буурлалгыг одоо гарч ирсэн учраас одоо Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын уяаж давагдөрчийн хурдан буурал гэдэг газар гарч ирсэн. Түүнийг энэ ардал дээр баян дэлгэр сумын уяаж Батцүрэнгийн хурдан хүрэн газар байгаа. Хүрэн газрын ардал дээр Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын Хундавагийн эрдний хурдан зээл доторгоос одоо гараад ирсэн уншиж байгаа. За давагдөрчийн хурдан буурал газрын цаатаар өнөө жил халдсан сумын мэрзэнгэл наатан 4 магнат хурдсан Сүхбаатар аймгийн халдсан сумын уяаж Эрдэнэ зөвхөн инх тайвны хурдан хар газар гуршилдаа. Эцэг далдан аймгийн алдарт уяаж хөлзий загны зул жаргалын хурдан хүрэн газрын одоо огшил орсон ийм одоо хурдан газар байлаа. Өнөө жил сумандаан дөрүүлсэн. За шар зүүн нэмнэтээ захан хэр газрыг бол одоо танихгүй газар байна. Шар цэж нэмнэтээ захан шар газрыг бас одоо гарч ирсэн үнэтэй байгаа. Энэ шар газрыг бол уулын сумын уяаж Эрдэнэ өрийн хурдан шар газар юм байгаа юм. За 3 дээр гараад ирсэн захан хэр газар Сүхбаатар аймгийн уулын сумын туудөрчийн хурдан хэр газар гарч ирсэн бод. Дорногов аймгийн дэлгэр сумын хурдан мурмартай аймгийн алдарт уяаж Баатрин аммалтын хурдан хар газарга аймгийн алдарт уяаж алтан онгоны эзэн ламживын амар сайхны хурдан бар газрын ардал дээр ам хөдөн дээр гарч ирсэн үшэлж байгаа үзэгчтэй ахын хардаа. За ингээд төвшин ширээ сумнан зохион байгуулагдаж бай. Төвшин ширээ сумын уяажтын өргөний нээлтийн мэрзэнгэл наадны хурдан газрын уралдааны үзүүрийн 6 газрыг үзэгчтэй ахын дээр одоо захан харуулж байгаа хамгийн ардад нь уул уян сумын Эрдэнэ өрийн хурдан ширээ газрага. За дундалтан зэнкэр өвчтэй үгэтэ Монгол дуухан нолготой захан хар газрыг бол халдсан сумын уяаж Эрдэнэ зөвхөн инх тайвны хурдан хар газрыг гараад ирсэн. Эцэг нь одоо хөлзий загны зул жаргалын сартай хөрөн гэж одоо халдсан сумандаа олон дөрвөл жаргагдсан цууд хурдан хөлөг байдаг. За араас одоо зэнкэр замстай үгэтэ өнөө жил халдсан сумын мэрзэнгэл наадна ам хөдөн дурдсан амнын зүрэнгийн Наранбаатарын хурдан зээл талсан газрыг орж ирлээ. Хязаалан соёлын асгад сумын мэр наадна аяр гэдэж байсан юм одоо хурдан атуу байгаа. За түүний ардал дээр Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын давагдөрчийн хурдан буурлалаар гараад ирсэн уршилж байна. За энэ араас одоо жижигхэн үгэтэ захын шар газар гараад ирсэн Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын алтан булаг хийдийн хамлама 85-ын жилтмийн хурдан шар газар гарч ирсэн уршиллаа. Шар онцтой үгэтэ Монгол эмэртэй захын хул газар гараад ирсэн уул уян сумын уяаж дөрж нэмжлийн одоо хурдан хул газар гарч ирсэн байна. Хундавагийн эрдний хурдан зээл газар гараад ирсэн. Энэ хэдэн газрын хөнгөн дээр улаалаг онцтой үгэтэ жижигхэн зээл газрыг одоо гараад ирсэн Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Отгон мэрийн хурдан зээл газар гарч ирсэн байна. За уул уян сумын Нанжимын хонгоролог гэдэг газар мөн одоо зэрэгдээд өнгөрдөө. За алдарганы хурдан дөнгөж иргэнгүүд үзүүр дүүхэн гарч ирсэн аймгийн алдарт уяаж Батин нөржрөө Чоингийн хурдан зээл газар гарч ирсэн байна. За түүний ардал дээр нь Сүхбаатар аймгийн уул уян сумын Ууган мэрийн хурдан бараасраг мөн одоо гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй ахын харж байгаа. Саадлын хэдэн алдарганы ардал Тодулаан ширөвцтэй үгэдтэй захын халтар алдарганыг одоо гараад ирсэн Хэнтэй аймгийн баян утга сумын Ганхүүгийн хурдан халтар алдарг байна. Чирнэлига онцтой үгэдтэй хүрэн алдарган Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын Алтан сүхийн хүрэн алдарг байна. Тодулаан онцтой үгэдтэй ахаа захын хүрэн алдарганыг одоо харагдаад өнгөрдөө. За энэ хэдэн алдарганы ардалд нь уул уян сумын Намжимын хурдан хонгоролог газар гараад ирсэн уршилж байгаа. Төвшин ширээ сумын Эрдэнэ нутгийн шанхарцгаа алдарганы хөнгөн дээр Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын морин спорт уяажтын холбооны дөрвөн Хундавагийн Амбаатарын төрсөндөө Хундавагийн эрдний хурдан зээл доторгоноос одоо гараад ирсэн байгаа. За онгоны ганцүргийн хурдан мөрөдрийн хамгийн наадалд нь байна. За цаадалд нь бол одоо аймгийн алдарт уяаж Шилхаасрынгийн Амраснагийн зээл доторг байна. Улаан дамтай үгэдтэй сайхан сунгаар дуухан хэр доторг бол Сүхбаатар аймгийн уул уян сумын Алтан сүрдийн Батман нөржийн хурдан хэр доторг гарч ирсэн Тайжийн хурдан 6-аад Засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн хурдан Дорнод Монголын хурдан одоо 18 дурталчаад ирсэн хурдан газар байгаа. За үзүүрийн 5 газрын хардал дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын Туудөрчийн хурдан хэр доторг гараад ирсэн уршилж байгаа. Өнгөн дээр нь за баг дөрвөн насндаа одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын мэрзэнгэл нааданд аяр идэвдрүүлээд өнгөрсөн жил азархан соёлын Сүхбаатар аймгийнхан мэр нааданд аяргийн тав дурдаж өнөө жил сумынхан 94 жилийн хойд ам хөдөн дурдсан Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Монгол улсын хөдөлмөрийн баатар Ламжив багсны багхуу аймгийн алдарт уяаж алтан онгоны эзэн амар сайхны хурдан бараацраг өнгөн дээр за нутгийн түмэн мөрний хоргоотнууд Хамбамраа гэдэг нэрээр намтгүй саймт нь онгон атуунаас нь улсын 90 жилийн аярыг додорж байсан юм одоо сайн уяаж юм байгаа. За хурдан бараацраг өнөө жил сумандаа хам үзүүлээд Тайжийн хурдад үзүүдэ боржин шиг наатанд 17 дуртасан байгаа. Түүний ардал дээр халдсан сумын мэрзэнгэл наатанд дөрүүлсэн Эрдэнэ зөвхөн инх тайвны хурдан хараацрага. За мөн одоо халдсан сумын мэрзэнгэл наатанд өнөө жил ам хөдөн дуртасан Сүхбаатар аймгийн халдсан сумын Дамдын зүрэнгийн Наранбаатарын хурдан зээл доторг аяргийн 3 дээр аяргийн 4 дээр гараад ирсэн бараацраг Сүхбаатар аймгийн уул уян сумын Баттурчийн хурдан бараацраг гарч ирсэн. За аяргийн тав дээр бол одоо Дорногов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт уяаж Баатрин амбалтын хурдан хар алдраг одоо гараад ирсэн уршилж байгааг сая харлаа. За ингээ үзүүрийн дөрвөн газрыг бол одоо арийнхаа хэдэн газарнаас нэлээд сайхан сэрэгхэн болсон байна. Баяр цэнгэл наадмын өмнөг өдрүүдөөс одоо хурамсдгийн хур харилцсан байгаа учраас хөндлөнгийн тоос багтаахан үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж өнгөн дээрэн Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Ламживын амар сайхны хурдан борон алдраг гараад ирсэн байгаа. Тааган цагаас хойш одоо баян дэлгэр нутагтаа өдөртэйгүй Сүхбаатар аймагтаа бас одоо дарахлагдаж байгаа юм одоо хурдан хөлгөө өнөө жил одоо
6 настай авчиг газрага за Сүхбаатар аймгийн Халзан сумын мэрэг зангид наадмын түрүү аман хүзүү хоёрын газар хоёулаа гараад ирсэн. За аман хүзүүн дээр бол одоо Халзан сумын Дамнин сүрэнгийн Наранбаатарын зээл газраа гараад ирсэн. Өнөө жил суманда аман хүзүүдэд хязгаарлан соёлын асагтад харагдаж байсан газар байгаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хар газар бол одоо Дорнов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт явж Баатарын амбалтын хурдан хар газарга. За амбалт алдартыг бол одоо хурдан мөрмөрөөр үзэгчтэй охин андахгүй саймт хар газар өнөөдрийн хөл зангид нааданд аяргийн давтар гараад ирсэн өшөлж байгаа Сүхбаатар аймгийн уулын сумын туудуржийн хурдан хар газарга алтан мулаг хийдийн хамбалам чөлтмийн хурдан хар газар орж ирлээ. Батман дуржийн хар газарга тавгдуржийн хурдан муурлалтраг орж ирсэн бол уулын нааданд өнөө жил харагдсан аймгийн алдарт явж Чалхаасрынгийн амарснаг юу шагжаагийн хурдан хар газарга бол одоо оршиллаа. За дэлгэсний харагдаж байгаа сайхан хар газар уулын сумын яаж Эрдэнэ үеийн хурдан хар газарга юм байгаамаа. Сүхбаатар аймгийн Хонгон сумын Ганзүргийн хурдан бараалганы хар тал дээр Сүхбаатар аймгийн Төвшин жирэ сумын Монгол улсын авраг амлчин сумын алдарт явж Жигмэтийн Хундавагийн ан эрдэнэ хурдан зээл газар гараад ирсэн өшөлж байгаа Төвшин жирэ сумын Эрдэнэ нутгийн жоггор цагаан газар энэ хэдэн газрын өнгөн дээр Мөнханы алтан зүхийн хөрөн газар төвний хар тал дээр байна. За хамгийн хар талд нөгөө үзүүр дүүхэн сайхан хуралдаад өсөн Сүхбаатар аймгийн Баянлаг сумын Батлангийн хурдан хүрэн газар бол одоо гараад ирсэн өшөлж байгааг үзэгчтэй охин харж байна. За энэ дэлгэсний харагдаж байгаа хэдэн газрын өнгөн дээр улаан австай үхэдтэй савтай зээл газар гараад ирсэн Сүхбаатар аймгийн Мөрөн урдсумын аймгийн алдарт явж Цэрэн номдын савтай зээл газар гарч ирсэн байна. Сүхбаатар аймгийн Төвшин жирэ сумын Бүнчингийн сар газар одоо энэ хэдэн газрын хамгийн наатаар гараад ирсэн өшөлж байгааг одоо үзэгчтэй охин харлаа. За арын гадрагнууд нь бол одоо ер нь тун эрстэй хэн байгаа. За уулын сумын Баатарчвийн хурдан зээл гэж өнөө жил одоо уулында харагдсан хурдан зээл газаргалаа одоо ари хэдэн газрын өнгөн дээр байгаа харагдлаа. Уулын сумын яш намжмын хонгораадаг газаргаа. За энэ одоо 98-т алтраатраа Сүхбаатар аймгийн Баянлаг сумын тавгдуржийн хурдан алтраатраг байна. За энэ хэдэн газрын өнгөн дээр 63 номертой улаан австай үхэдтэй сайхан зээл газар одоо гараад ирсэн өшөлж байгаа Сүхбаатар аймгийн Мөрөн урдсумын аймгийн алдарт явж Цэрэн номдын савтай зээл гэдэг газар юм байгаамаа. Тэгвэл цаадад нь бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын Ууган мэрийн хурдан бараалтраг гараад ирсэн өшөлж байгааг үзэгчтэй охин харж байгаа. За мөн одоо Ширнэлийг австай үхэдтэй сайхан хүрэн газрын Эрдэнэ нутгийн жонхор цагаан газрын хар тал дээр урьдчилаад байгаа. Энэ бол Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын алтан зүхийн хурдан хүрэн газар юм байгаа юм. За өнгөрсөн 2018 онд за Дорнов аймгийн Тайжийн хурд уралдаанд дөрүүлээд Мөрөн сумын 95 жилийн ойд аман хүзүүдэд Хэнтэй аймгийн Баярзангал нааданд 13 турдалсан. За улмаар одоо сумынхаа шилдэг газаргаар өргөмжлөгдөж байсан Сүхбаатар аймгийн Төвшин жирэ сумын Өгөөмрөгийн уяаж Хундавагийн ан эрдэнэ хурдан зээл газрыг өнөөдрийн нааданд өршөлж одоо уралдахнаа. Зээл газрыг бол одоо нутгийн түмэн нэлээд нэгүрхэн одоо харж байгаа. За онгон сумын уяаж Ганзүргийн хурдан бараалгын хамгийн наадад гараад ирсэн өшөлж байгаа Хундавагийн ан эрдэнэ хурдан зээл газрынхын өнгөн дээр Төвшин жирэ сумын уяаж Тавгдуржийн хурдан муурлалтраг гараад ирсэн. Мөн одоо Хэнтэй аймгийн Баян нутаг сумын Ганхүүгийн хурдан хараацраг одоо энэ хэдэн газрын өнгөн дээр өршөлж байгааг үзэгчтэй охин харж байна. За Ганхүүгийн хурдан халтар хацраг бол одоо арын хацрагнуудынхаа өнгөн дээр байгаа. Тайжийн хурдан 6-аад засгийн газрын зүүн бүсэд 18 турдалжаад ирсэн Сүхбаатар аймгийн уулын сумын хөвгүүд аймгийн алдарт явж Бадмын агуан бэгшийн зэхөө алтан сурдын Бадман дуржийн хурдан хараацраг хамгийн ардалт нь байна. За шаровцтой үхэдтэй сайхан хулаацраг гараад ирсэн уулын сумын уяач Дөрж нэмжмийн хурдан хулаацраг Монголд гарч ирсэн бол Чалхаасрынгийн амарснаг юу шагжаагийн хурдан зээл газраг бас одоо байна. За энэ одоо 47 номертой амарсан Сүхбаатар аймгийн уулын сумын Батөржийн хурдан бараалтраг ари хэдэн газрын өнгөн дээр уу дөрөвдөр урьдчилаад байгаа. За үзүүрийн гүрэн газрыг одоо үзэгчтэй охиндоо сайхан харуулж байна. За ингээд хурдан газрын хурдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн Баянлаг сумын ариат аймгийн алдарт явж Монгол улсын алтан амганы эзэн Ламжавын амар сайхны хурдан бор газрыг бол одоо хөдөлсөн аваарэ байгаа. За баг 6 насндаа бол одоо Хумынхан Баярзангал наадмаас айрэг төрөө алдаагүй. Аймгийнхаа наадмын өнгөрсөн жил атраган соёолон айрагдсан. За бор атраг өнөө жил одоо сумандаа ам хүзүүдэд Тайжийн хурд уралдаанд одоо ам хүзүүдсэн боржин шиг нааданд боржин тооны уралдаанд автандаас өргөж 17 дурдалчаад ирсэн юм одоо суутай хурдан хүлэг байгаа. За Ламжавын амар сайхан алдартын хурдан бор атраг өнөөдрийн хөрсөнгөд наадмын атрагны уралдааны хөдөлсөн хэвээр авчираад байгаа. Сүхбаатар аймгийн Халзан сумын Дамнин сүрэнгийн Наранбаатарын зээл газраа Халзан сумын Эрдэнэ төвтийн ангит тайвны хар атраг хоёр ард дээрэн дараатай байгаа. За Сүхбаатар аймгийн уулын сумын Батөржийн хурдан бор атрагны хар тал дээр Дорнов аймгийн Дэлгэр сумын аймгийн алдарт явж Баатрин амбалтын хурдан хар атраг одоо гарч ирсэн өшөлж байгаа. За Баатрин амбалт алдарт бол одоо хурдан хар атраг нь өнөөдрийн хөрсөнгөд нааданд гарсан зэгээс их сайхан дархан дуралдаад байна. За 47 номертой марцсан Батөржийн хурдан бор атраг бол одоо гараад ирсэн өшөлж байгаа. Сүхбаатар аймгийн Төвшин жирэ сумын алтан мулаг хийдийн хамбалам 85-ын жилтмийн хурдан ширээ газар энэ хоёр газрынхаа өнгөн дээр сайхан гараад ирсэн. Өнгөрсөн жил одоо Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын нутаг бүрэн зөвхөн уурхаанд 70 жилийн өмнө ингээд нааданд тархин сайхан уралдаж байгаа хайр гарахнаар урдсан. Өнөө жил одоо соёлын газар байх учиртай хамгийн ардалт нь алтан сурдын Батман дуржийн хурдан хэр газар одоо гараад ирсэн өшөлж байгаа. Уулын сумын улаан нямсран гэдэг үгний атун сүргийн өгшөлтэй ийм одоо хурдан газаргаа цаадалтан Сүхбаатар аймгийн уулын сумын 7 гашаатар нутагтай аймгийн алдарт явж Чалхаасрынгийн амарснаг юу шагжаагийн зээл газар гарч ирсэн бол энэ дэлгэсний харагдаж байгаа 237 номертой мөрцөн сайхан хэр газаргаа Сүхбаатар аймгийн уулын сумын туудуржийн хурдан хэр газар байгаа.
За Сүхбаатар аймгийн Төвшинжирээ сумын Төвшин магны урд мөрөн спорт уяжтын холбооны дөрвөн Хундавагийн Ганбаатарын дөрсөндөө ган эрдний хурдан зээ татрагийн одоо гараад ирсэн. За аавн нь одоо Монгол улсын авраг малчин сумын алдарт юуж жигмэтийн Хундаваа гэж нас өдөр тал төхөж байгаа сайхан буурал уяж юм байдаг. За арын хэдэн алдрагных нь өнгөн дээр одоо цагаан алдраг гараад ирсэн. Сүхбаатар аймгийн Төвшинжирээ сумын Эрдэнэ нутгийн шонхор цагаан алдраг гарч ирсэн уншиж байгаа. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Алтан зүхийн хурдан хүрэн алдраг одоо шарга алдрагны ард тал дээр байна. За 10 гарнадаар явж байгаа алдрагнуудыг одоо үзэгч та охиндоо харууллаа. За энэ өдөр одоо хурдны хөдөлгөөний Төвшинжирээ нутагт одоо Сүхбаатар аймгийн Ихэн сумдаас гадна за Хинтэн аймгийн Өмнөд Далайн сумдад Торногов аймгийн Зүү хойдлын сумдад Эрдэмтэн яачид Эрдэнэ хурдан урт хөдөлмөртөөгөө үргэлжлэн ирсэн өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж алдарганы уралдаан гараахын 6-аас зэрэг газрын жижиг нэгэнт гарч ирсэн. Дэлгэцний харагдаж байгаа буурал алдраг бол одоо Сүхбаатар аймгийн Төвшинжирээ сумын уяа 5 4-ийн хурдан буурал алдраг гараад ирсэн байгаа. За 4-р өгийн уяа 5 4-ийн хурдан буурал алдраг бас л одоо гарсан цагаас ихэд сайхан дархан дурлаа. За Мөнхөний Алтан зүхийн хурдан хүрэн алдраг бол одоо дэлгэцний харагдаж байгаа хүрэн алдрагны хамгийн ард талд нь одоо өршлөөд байгаа Сүхбаатар аймгийн Төвшинжирээ сумын уяаж уул уян сумын уяа 5-4-ийн хурдан хэр алдраг мөн одоо гарсан цагаас сайхан дархан дурлаа. За та татсан Сүхбаатар аймгийн Төвшинжирээ сумын Эрдэнэ нутгийн хурдан шонхор цагаан гэдэг алдраг одоо гараад ирсэн. Өнөөдөр мэдэн одоо хойгноос өтгөр дүүхэн уралдаад байгааг үзэгч та охин харж байна. За туудурчийн хурдан хэр алдраг тархин дурлаж байгаа доошлсон бол Эрдэнэ нутгийн шонхор цагаан алдраг араас орж ирээд туулгана. Хундавагийн ан эрдний хурдан зэр алдраг за ер нь одоо байгаа виндэ их гоё одоо уран дагвалтай нэг дагвлыг нь харсан эргээд ус одоо амтахгүй байхын аргагүй. Эдгээд ус одоо өрмөс түүхэн сайхан дагвалтай ийм одоо хурдан алдраг байгаа. За хамлам чөлтмийн хурдан шарга алдраг чинь нэлээд тарханхан уяатаа марцсан өдөрийн хэдэн алдраган дээр одоо залгасан байна. Сүхбаатар аймгийн уул уян сумын Алтан сувдын Батмандурчийн хурдан хээр алдраг одоо гараад ирсэн. Дорнов аймгийн дэлгэр сумын Тайжийн хурдан 6 дурлаад за Монгол мөрөн спорт уяжтын холбооны санал наашны дагуу Дорн аймаг зохион байгуулагдсан зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 18 турдалсан юм одоо хурдан алдраг байгаа. За Батмандурчийн чи өвөө ам нь одоо нэрт уяаж за ононгийн авраг хэрмөрний хунаган хэдсэн аймгийн алдарт уяаж Бадмын агван гэдгийг та охин одоо мэднэ. За түүний ард тал дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын Баттурчийн хурдан бүр алдраг гараад ирсэн. Арын гүрэн алдрагныхын хөнгөн дээр Шалхаасрынгийн амраснаагийн Шагжаагийн хурдан зэр алдраг байгаа. Өнөөдөр сумынхаа наатанд одоо хайрагдсан юм одоо хурдан алдраг. За Батмандурчийн хурдан хэр алдраг өнөөдрийн наатанд нэлээд одоо нэгэн ирэн дээр мартсан алдраг байна. Хойноос одоо зугуухан дөлсөр угаа 4 рүү ороод ирлээ. За 3 дээр бол одоо өнөөдөр халдсан сумын мэрсэн гэдэг наатанд 4 мянга дурдсан Сүхбаатар аймгийн халдсан сумын яаж Эрдэнэ зүгтийн ангитай амны хурдан хар алдраг хэвээрээ. Өнгөн дөрөн Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын даргын ногоон ширээдийн цагаан алууны одоо үргэлжлээд энэ цагийн одоо томоохон төлөөлөлсөн дамжуун амар сайхан алдрын хурдан бор алдраг бол одоо хөдлөөд байгаа. За ам хөдөн дээр өнөөдөр Сүхбаатар аймгийн халдсан сумын мэрсэн гэдэг наатанд ам хөдөн дурдсан Сүхбаатар аймгийн халдсан сумын яаж Дамнын сүрэнгийн Наранбаатарын хурдан зэр талсан алдраг гарч ирсэн. Хязгаарлан соёлон асгат сумын мэрсэн гэдэг наатанд одоо хайр гэдэж ирсэн юм одоо хурдан алдраг байгаа. За Баян дэлгэрийн бор алдрагны ард тал дээр халдсангийн халдсан алдраг бол одоо ойрхон дараатай ажиллаад байгаа. За бор алдраг жирэн одоо төлөвхөн байгаа алдраг байна. Өнөөдөр Дорнов аймгийн Тайжийн хурдан ам хөдлөдсөн сум өсгөн байгуулагдсны 94 жилийн одоо мөн одоо ам хөдлөн дурдсан. За боржин шиг наатанд 17 дурдсан юм одоо хурдан хөлгээ. За баг 4 наснаа болон 6 настай хамчиг алдраг 6 жил дараалан сумынхаа мэрсэн гэдэг наадмаас хайр гэдрүү алдаагүй алдрагын соёлын аймгийнхаа наатанд хайрагдсан. За Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Монгол улсын хөдөлмөрийн баатар Самжуу гэдэг хүн бол одоо энэ Баян дэлгэр нутагт бас даргын ногоон одоо үүсгэн бий байгуулсан ийм одоо сайхан нэртэй хүн байлаа. За түүний баггүй аймгийн алдарт яаж Монгол улсын алтан оногны эзэн амар сайхны хурдан бор алдраг Сүхбаатар аймгийн Төвшинжирээ сумнаас зохион байгуулагдаж уяжтын мөргөөний нээлтийн мэрсэн гэдэг наадмын алдрагны уралдааныг хөтөлсөн хэвээрээ. За халдсан сумын мэрсэн гэдэг наатанд олон төрүүлж яригдсан аймгийн алдарт яаж өлзий сайхны тол жаргалын толон хүрэн алдрагны төд бол халдсан сумын уяаж Эрдэнэ нутгийн ангитай амны хурдан хар алдраг бол одоо хайргийн урал дээр байгаа. За Сүхбаатар аймгийн уул уян сумын Алтан сувдын Батмандурчийн хурдан хайр алдраг хайргийн дөрөв дээр гараад ирсэн уршиж байгааг үзэгч та охин харж байна. За ингээд алдрагны уралдааны одоо 3 дээр явж хар алдрагыг сайхан харуулсан байгаа. За уул уян сумын одоо Алтан сувдын Батмандурчийн хурдан хайр алдраг за энэ бол одоо жинхэнэ уул уяны одоо хэрүүдийн өгшөлтэй ийм одоо хурдан алдраг байна. Үзүүрийн 3 алдраган дээр ер нь одоо зугуухан дөлсөр угаа залгахна. Уул уяны Батурчийн хурдан бор алдрагны ард тал дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын 7 гашаатар нутагтай аймгийн алдарт Шалхаасрынгийн амраснаагийн Шагжаагийн зэр алдраг гараад ирсэн. Өнөөдөр сумандан харагдсан алдраг байгаа. Хундавагийн ан эрдний хурдан зэр алдраг хуйлэрсэн салхи шиг араас орж ирлээ. За мөн одоо Хинтэн аймгийн Баян нутаг сумын Ганхүүгийн хурдан хар алдраг одоо дагаад өдөлдөө. За Шагжаагийн зэр алдрагны ард тал дээр шар утастай хүүхэдтэй хул алдраг үржлээд байгаа. Тэр бол одоо уул уян сумын яаж дөржин нэмжлийн хурдан хул алдраг уул уяны Батурчийн хурдан мөр гэдэг алдраг бас л одоо гарсан цагаас дархан дурлаа тун хурдан алдраг байна.
За ингээд энэ хэдэн газрын өнгөн дээр одоо Сүхбаатар аймгийн Төвшин жирийн сумын Өгөөмөрвогийн уяаж Хундавагийн ангиртны хурдан дээр дасраг өнгөрсөн жил Төвшин жирийн сумын шилдэг газаргаар өргөмжлөгдсөн ийм одоо хурдан газаргаа өнгөрсөн жил Дорногов аймгийн Эдгэрийн сумын тайчийн хурдад төрүүлсэн мөрөн сумын мэрс ингээд наатан ам хүзүүн дуртасан ийм одоо хурдан газаргаа за ингээд арын газрынууд нь одоо мэдээхэн зовсан газрынууд ер нь одоо галтайхан уралдааныг хийгээд байгаа. Хамгийн ард талд нь Хан Энтийн аймгийн Баян нутаг сумын Гангуугийн хурдан халтар газаргаа за Хундавагийн ангиртны хурдан дээр дасраган дээр Сүхбаатар аймгийн уулын сумын уяаж Балтурчи хурдан бор хатраг одоо залгалаа. За одоо энэ дэлгэсний орж иж байгаа сайхан хэрэг Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт яаж Бадмын Агуан бөгшийн зээгөө Алтан сувдын Бадман дөржи хурдан хэрэг гараад ирсэн байгаа. За үзүүрийн 3 газрын одоо баяр бол одоо үндсэндээ хэвээрээ байгаа. За үзүүрийн бор газрын тоосон нөрөөтэйг байгаа. Харын 2 газрын бас одоо эржтэйхэн байгаа. 3-ын хар газрыг хөөгд хөдлөгдөө. Сүхбаатар аймгийн халдсан сумын Эрдэнэ зөвхөн ангид аймгийн хурдан хар газрыг өнөө жил сумынхан мэрзэнгэл наадан түрүү өмнөд дурдсан. За буруу талд нь яваад байгаа Наранбаатарын дээр дотор сумандан ам үзүүлсэн. За ингээ халдсан сумын түрүү ам үзүү 2 газрыг за Баян дэлгэр сумын ам үзүүний газрыг ингээ 3 газрыг одоо гарч ирээ сайхан сэрэгхэн хөдөлсөн. За Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Ламживын амар сайхны хурдан бор газрыг бол одоо хөдөлсөн хэвээр авчлаад байгаа. За Хан Намраа уяачин одоо онгон адуунаас нь улсын 90 жилийн ойд мөрөнрөнгийн анги сайхны хурдан хөгцөвдөр үрээ бол одоо хязгаарлансандаа хайргадаад хойдон жилийн азарган соёолон өмнө аймаг зохион байгуулагчсан засгийн газрын говийн мөсийн хаврын уралдаанд бол одоо дахин хайргадаж байсныг үзэгчтэй авахын сайн мэднэ. За Хан Намраа гэж одоо аавынхаа энэ өвлүүлэн үлдээсэн энэ сайхан одоо даргын ногоон өгчлийн адуун зургийг одоо энэ цагт бас сайн авч за унган нурмал хурдан хөлгөөтэй сайн үж хурлуулж байгаа ийм одоо сайн уяачин за араас нь одоо инг тайвны хурдан хараалгыг ахаад хөдлөгдөө. За хүүхэд нь амрааж байгаа хөдлөнгүүд үйлзэд тарлаад өгдөг үнэнхөө хурдан хасраг байгаа харагдаж байна. За халдсангийн халтрах хурдан адуунууд ер нь хаан газрын наадмаас одоо ер нь тархиж оролцдог ийм одоо жамтай за ингээд өнгөний уран газрыг үзэгчтэй авахын дээр захин харуулж байна. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Ламживын амар сайхны хурдан бор газрыг хөдөлсөн хэвээрээ ам хүзүүн дээр халдсан сумын Эрдэнэ зөвхөн инг тайвны хурдан хараалгыг айргийн урд дээр халдсан сумын яаж Дамнын сүрэнгийн Наранбаатарын хурдан зээл талсан газрыг байгаа. За хүүхдүүд одоо хөдлөж эхэлсэн барай ойрсон хар хатраг бор хатрагны уруудлаар нь дуулаа. Хонь холбоо төдөлсөн хар хатраг нь хошиг хөдлөж эхэлсэн. За ингээ халдсан сумын яаж Эрдэнэ зөвхөн инг тайвны хурдан хар хатраг энэ өдрийн мэрс ангил наатан төрүүлэн ирж төмөн олныг өсөж төмний ихэнх алтан жил оргуулсан бол Баян дэлгэр сумын яаж Ламживын амар сайхны хурдан бор хатраг ам үзүү халдсан сумын яаж Дамнын сүрэнгийн Наранбаатарын зээл талсан газрыг айргийн уруу уулын сумын Бадман дөржи хэр хатраг айргийн дөрөв Хундавагийн ангиртны дээр дасраг харахгүй хурднаа баталж айргийн тав дурдалдаа уул уйны дөрж нэмшлийн хул хазраага за уул уйны амарснагийн шигжаагийн дээр дасраг Баттуржийн бор хазраг Хэнтийн Баян удгийн Эрдэнэ нутгийн хурдан цагаан зогор хазраг орж ирлээ. Хан хүүгийн хурдан хар хазраг орж ирлээ. Алтан булаг хийдийн хамбалам чүлтмийн ширэг хазраг бас одоо нэлээд дээгүүрхэн оршиг боллоо. Сүхбаатарын мөнгөний алтан сөхий хурдан хөрөн хазраг орж ирж байна. За Дорнговын дэлгэрхийн Баатарын амбалтын хурдан хар хазраг сая одоо орж ирлээ. Дорногов аймгийн дэлгэр сумын Эрдэнэ нутгийн хөрөн алдсан гэдэг хазраг бас 15-6-гийн багтаагаар орж ирэх шиг боллоо. За энэ хэдэн газрын одоо дундалд нь тархин нуруулаад байсан уул уйны товоо дөржи хурдан хээр хазраг орж ирж байна. Уул уйн сумын уяаж ууган бэрийн бор хазраг нэлээд дээгүүрхэн онгоны ганзургийн хурдан бор хазраг мөн одоо орж ирлээ. Уул уйн сумын за энэ нөгөө хурдан зээр дасраг бас одоо орж ирлээ. Доржигтын хурдан зээр дасраг орж ирлээ. За ийхүү хурдан газрын уралдаан өргөн дэлгэр сайхан болж уранд орлоо. Би Сүхбаатар аймгийн халдсан сумын Эрдэнэ зөвхөн инг тайван гэдэг юм байна. За мөрний азрын удам өгчлөн Энэ маа нэг халтар азрын төлгөөнийх юм байна. Эцэг нь болохоор манай сумын аймгийн алдарт байж зол жаргалын хүрээ азрын төлөв. Урд өмнө амжилтад энэ жилийн хэдэх үе? Энэ жилийн одоо 2 дахь үеинд сумынхаа наадам төрүүлж байсан. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын харьяат Монгол улсын хөдөлмөрийн баатар Ламжив гэдэг хүний отгоо Монгол улсын алтан онгоны аймгийн алдарт байж амар сайхан гэдэг юм байна. За миний назраг ер нь дааган цагаас айрыг салаагаа. Тэгээ энэ жилийн хувьд суманд ам үзүүлээд Дорногов сумын тайжийн хордод ам үзүүлээд сая говь сүмбэрийн бүсэд 17 талаад. Тэгээ давхар уяагаар 4 дахь уяан дээр юм. Баярлалаа. Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт байж Бадмын авгааны зөв Бадман дор гэдэг залуу байна. Хадраман сайхан 4 туртлаа. Сая тайжийн урдд 6 зүүн төст 18 турсан. Тэг өнөөдөр тэгээ сайхан урд 4 турлаа. Төвшин ширээгийнхаа уяачтай болон наадам сайхан болж байна. Төвшин ширээчүүдтэй сайхан баярын мэнд өргөе. Наадам сайхан болж байна. Энэ миний хоёр азрын удам өс Сүхбаатар аймгийн уулын сумын Улаан Жамсран гэдэг өвгний адууных чиг хоёр адууны азрын байгаа. Тэгээд өнөөдөр 4 дараа баяртай байна. Сүхбаатар аймгийн халдсан сумын Дэмзэргийн Наранбаатар гэдэг юм байна. За мөрний удам өгчл азрын. Мөрний удам өгчл болонгот их тал нь болонгот манай өөр ятаа. Манайгаа одоо эцэг тал нь болонгот манай мөнгө
Бадрын халдварын тал. Урд нь Экзар соёл хоёр ачаатд нэг амаа үзүүлээд нэг оруулаад. Тэгээд сая халдвар суманд амаа үзүүлээд. Тэгээ энэ дээрээ гаралтай да. Сүхбаатарын өвгийн нүшин ширээсэн өгөөмөр 5 дахь хондоогийн ангар дэш юм байна. Адрны удмагшил дээрлэн тайж адуу нэ унгаа адуу. За. Урд нь яаж урд? За энэ жилийн 3 дахь давхар уяагаар. За. Энэ тамнуудыг тавалж байна. Тайжийн урд Дорноогийн хойд үсэд айргийн давар удалсан. Суманда 3-аар удалсан. Тэгээд нойдон тайжийн урд Дорноогийн зүүн бүст төрүүлсэн. Суманда 7-оор тавхад Хэнтэн аймгийн мөрөн суманд ч амаа үзүүлж. Хэнтэн аймгийн баяр надамд ч 13-аар тавчаад ирсэн. Мөргөний нээсэн дөрөсөн хурдан алдрын насны аргийн татварсан хурдсан алдрын байшааны дэшигчрийн сэргэлэн багийн садагтай бусад компани тавьдаг батнуудын гэрээс ивент хийж байшааны дээр хадгалж байна. За энэ хөө Сүхбаатар аймгийн төвшин ширээсүнэн зохион байгуулагч Төвшин Мандаа мөргөн спорт уяаштын холбооны нэрмжөөтэй уяаштын өргөөний нээлтийн байр сангад наадмын Адуун зүргийн Мандаа хурдан газрын уралдаан дөрвөлж харагдсан хурдан төмөн экотийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж өргөж байна. За алдарны уралдааныг одоо Сүхбаатар аймгийн төвшин ширээсүмийн сэргэлэн багийн харьяат тулаг компани захирал Батмөнг одоо ивент этгэн шигнэж журамшуулж байгааг үзэгч та бүхэнд дуулгая. За халдсан сумын уяач Эрдэнэ зохион инх тайвны хурдан хараалтраг дөрвөлж Баян дэлгэр сумын уяач Самживын амар сайхны хурдан бороатраг ам хөөцөнд дурдсан бол халдсан сумын уяач Амнил дөрөнгийн Наранбаатарын дээр талсан хатраг айргийн ураг дурдалж уул уян сумын уяач Алтан сувны Матман дөржи хурдан хайраалтраг айргийн дөрөв төвшин ширээсүмийн өгөөмөрөгийн уяач Хундавагийн ангиртны хурдан дээр талтраг айргийн тав тултус урдлан уйсан эцэн унсан өгөөд наатамчин олноо байсгалаа. За ингээд алдарганы уралдааныг одоо ивент этгэн оролцож байгаа Сүхбаатар аймгийн төвшин ширээсүмийн сэргэлэн багийн харьяат тулаг компани захирал Батмөнг бол одоо гэр бүлийнхээ хамтаар энэ уяаштын өргөөнийхөө нээлтийн байр сангад наадмын хурдан алдарганы уралдааныг ивент этгэн шигнэжийнхөө урамшуулж байгаа үзэгчтэй охин харж байна. За ингээд Адуун зүргийн Мандаа хурдан алдарганы уралдаанд төрүүлж харагдсан хурдан шандас төмөн экотийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж өргөлээ. Өмнө их entertainment үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын Тэнхэтэрсэд зориулв.
Яг одоо Монголын Facebook хэрэглэгчийн тоо 2 сая 156 мянгад хүрч үүнээс 18-аас 34 насных нь 70%-ийг эзэлдэг. Нийт хэрэглэгчдийн 95% зөвхөн гар утсаа ашиглан нэвтэрдэг. Тэд positive, viral, funny, inspiration төрлийн контентуудыг хамгийн их сонирхон үзэж байна. Мөн хүсэл мөрөөдөл хийж байгаа ажил, нас, боловсрол зэрэгээс хамааран улс төрийн хөгжилтэй, зарын, аяллаа группүүдийг ашигладаг. Иймд тэдний сонирхлыг нарийн мэдэрч, сурталчилгааны зөв сувгийг ашиглах нь амжилттай маркетингийн гол түлхүүр болж байна. Анхаараарай, танд Монголын хамгийн том сошиал сүлжээг танилцуулах гэж байна. Улаанбаатар хотын хандлт ихтэй, хөгжилтэй, улс төрийн аяллаа группүүд болон 21 аймгийн зарын группийг нэгтгэсэн сошиал медиа хөгжүүлэлтийн баг 2.5 сая хүнд таны бизнесийг шууд холбоно. Цаг хугацаатай зэрэгцэж бус өсөж алхъя. MCDF Media Group мэргэжлийн контент үйлдвэрлэл, бодит судалгаа, оновчтой маркетинг. Холбогдох утас 8611 33 33. Шилдэг технологи бүхий сүүл үеийн эвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхэвлэн гэрэл пресс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савлсан Соёмбот цэврус. Эрүүл амьдралын инхийн манаа. Их хурд үзүүлж байна. Эдэлгээд ах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. Энэ төшийн мандаар морин спорт воёс толгойн улс байгуулсны төвд 29 жилийн хүндэтгэлийн органы нийтийн үйл ажиллагаа Баяр наадмын нийтийн үйл ажиллагааг нээж өгөх нөхөмөг төшин спорт төшин мандаа хурд морин спорт воёсны холбооны тэргүүн Хондовгийн Ганбаатрыг өрий. За ингээд манай өргөө зөвшөөрөг барахад хувь өндөм нэгэн өгсөн уяастан өнөө хөндлөлөө за барьж бүтээсэн барилгачтай бас баярлалаа гэж хэлье. Манай төвшин ширээ сумын төвшин мандаа хурд уяачдын холбоо маань Сүхбаатар аймагт анхудаа 10 м 20 м-ийн харьцаатай ийм сайхан уяачдын өргөөг уяачдын холбооныхаа тэргүүлэгч болон уяачдынхаа хандив хөрөнгөөр анхудаа босгож ингээд нээлттэй хийж бод аймгийн төр захиргааны байгууллагын нэрийн өмнөөс болон аймгийн жавхлан чарга морин спорт уяачдын нэрийн өмнөөс чин сэтгэлийн талархал төвшүүлье. Төвшин ширээ сумынхан маань эртээр дээр үеэс хурдан мориороо алдартай наран өвгийн Монгол дээр Батэрдний даян хүрэн за манай Жамбал Шоноо ахын хулан ээр гэх мэт одоо олон алдар цуутай гэх мэтлэн хүлгүүд төвшин ширээ сумынхаа нэрийг болон Сүхбаатар аймгийнхаа нэрийг байн гаргаж ингэж бидний бүхнийг баярлуулж ирсэн түүхтэй. Тэгээ энэхүү хүндтэй өргөөг босгоход чухал үүрэг гүйцэтгэсэн энэ төвшин мандаа урд уяачдын холбооны тэргүүлэгч болон Улаанбаатар хотод нутгийн зөвлөл, за дөрчөө голом дарахтай нутгийн зөвлөл, за мөн энэ танд өргөсөн
нийт уяачтай дахин чин сэтгэлийн талархал төвшүүлье. Сүхбаатар аймгийн бүх сүм төдийгүй зэрэгэлдэх аймагуудын уяачид оролцсон чанар чансаатай бүсийн хэмжээний өтгөн наадам болж байгааг бас өөрийн биеэр харж байгаадаа бахархалтай байна. Тэгээд та бүхний морин хурдан бүхэн хүчтэй суран мэрэгэн байхыг хүсэн өрөөж сайхан надараа гэж дахин хүсье. Нар сарын дараа мөнх хэлсэн өрших Эхнүтгийн хаан дэлгэр зүүнний хуучдаар Монгол наадам малчин ардын хаан Цэнгэл баярыг тэмдэглэж байгаадаа баяртай байна. Игнүүлж хатсан мөнгөн төвч хашилдаж Дэнжийн ногоон талбайд дэлхийн сумдан зассан хүлэг сайхан мордын дөрөө хашилдан баяр наадмын талбай маань хүн зоноор дүүрэн байна. За ийхүү намрын ихэнх сарын шинийн 3-ны бэлэг цагаан өдөр зохион байгуулагдаж буй Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын Төвшин Мандалай хурд морин спорт уяачдын холбоо уяачдынхан өргөний нээлтийн бэр зангал наадмыг ийхүү өргөн дэлгэр ёслол төгөлдөр сайхан зохион байгуулж их баяр зангал наадмын албан ёсны нээлтийн үйл ажиллагаанаас эрхэм үзэгч та бүхэн төлөвлөн харж байна. Энэ цаг мөчид бас одоо Төвшин Ширээ сумын нэр үхий уяачдыг Монголын морин спорт уяачдын холбооны дээд чигнэл болох Эрдэнийн учир болон уяачийн алдар болонгоор шигнэж урамшуулж байгааг үзэгч та бүхэн харж байна. За энэ хүү Цэнгэл наадам Сүхбаатар аймгийн Жавхлан жирэг морин спорт уяачдын холбооны дэргүүн палмын мөнгө жаргал мөн одоо өөрийн биеэр үргэлжлэн эрхийн зэрэгцээ аймагтан одоо жишг болох үз энэ сайхан өргөөг сүндэрлүүлэн ашиглалтанд оруулсан энэ Төвшин Мандалай хурд морин спорт уяачдын холбооны хамт олонд эх жилийн Сүхбаатар аймгийн өмнөд үсгийн хурдан мордын оролдооны эрхийг олгохын бос одоо энэ хоёр Цэнгэл наадмын үеэр албан ёсоор одоо дуулгасан байгаа. За ингээд энэ сайхан өргөөг одоо ашиглалтанд оруулсан Төвшин Мандалай хурд морин спорт уяачдын холбооны хамт олонд нутгийн ард иргэд ахын дүүс найз нөхдөд нас одоо баяр хүргэж хүндэтгэл үзүүлж байгааг одоо үзэгч та бүхэн төлөвлөн харж байна.
сумын мянгат малчин үзэж багийн иргэн очир мөнгөний амар тушин маань 5-1 одоо хандуулсан байна. Ингээд амар тушин таныг урьж байна. Үзэж багийн малчин очир мөнгөний амар тушин. За артаа базар. Сумын сайн малчин артаа базар. Өгөөмөр багийн сумын алдарт уяаж Ганбаатар 7 сая төгрөг, Өгөөмөр багийн Батүх найрамд хошооны захирал Шарууд өрж 7 сая төгрөг, Тодорхой хязгаар компанийн захирал Батмок 2 сая 200 мянган төгрөг, Өгөөмөр багийн улсын сайн малчин сумын алдарт уяаж Хундава 2 сая 700 мянган төгрөг, Улаанбаатар хотын иргэн Батуулга 2 сая 200 мянган төгрөг, Увс аймгийн Цагаан хайрхан сумын иргэн Эрдэнэсүрэн 2 сая 200 мянган төгрөг, Аргын ширээ хурцаад компанийн захирал Очир хоёрыг 2 сая 200 мянган төгрөг, Өгөөмөр багийн сумын сайн малчин Артаа базар сая 100 мянган төгрөг, Өгөөмөр багийн мянгат малчин Зан базар сая 100 мянган төгрөг, Үлжит багийн сумын сайн малчин Мегмар жав сая 500 мянган төгрөг, Сэргэлэн багийн мянгат малчин Хатан баяр сая 500 мянган төгрөг, Өгөөмөр багийн сумын алдарт уяаж Амар Баатар сая 500 мянган төгрөг, Өгөөмөр багийн сумын сайн малчин Цэрэн дөрж сая төгрөгийн хандивыг тус өргөсөн байна. За ийхүү Төвшин мандаа хурд мөрөн спорт уяачны холбооны өдөр тутмын зүгээс энэ сайхан уяачны өргөөгөө сүмдрлүүлэн босгоход гар үе сэтгэл зүрх хөрөнгө мөнгөн одоо зориулан хамтран ажилласан нутгийн ард иргэд малчид уяачид за нутгийн уугуул суугуул бизнесмен хамт олондоо бос одоо талархал илэрхийлж гарын мэлгэн ардуулан хөгж байр үргэлээ. За ингээд Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Төвшин мандаа хурд мөрөн спорт уяачны холбооны энэ сайхан өргөө бол одоо аймагтаа төдийгүй Монгол улстай жишг болох байц ийм сайхан одоо өргөө болсон байна. За ингээд шинээр одоо сүмдэрлэн болсон энэ сайхан өргөөнд уяачид маань одоо өрөлдсөн орж ирж мэндийн хөрөглөр үлэн байгааг үзэгчтэй хаан харж байна. За ингээд Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Хундавагийн Ганбаатар тэргүүнтэй Артай улсын шарав дөрж дэд тэргүүнтэй Эрдэнэ очрын Эрдэнэт нарийн бичгийн даргатай Төвшин мандаа хурд мөрөн спорт уяачны холбооны хамт олон 2019 онд уяачны өргөөгөө ийхүү сүндэрлүүлэн босгож энэ өдөр нээлтийн байр цэнгэл наадман өргөн дэлгэр ёслол төгөлдөр сайхан тэмдэглэж байна. За манай уяачтай холбоо бол 90 онд Түгж дарга гэдэг хүн адуу нэгэнлэг гэж байгуулж үнэмлэх тараагаад тэрийгэ цаашаага дарганаар хоёр сумын засаг дарганаар авч явж байгаад 12 оноос Батмок Очир уй гэдэг хоёр ахт өгч цаашаасаа үргэлжилж явж байгаад бид хоёр 17 онд аваад тамга тэмдэгтэй болгоод тэгээ өнөөдөр энэ сайхан өргөөг барьсандаа үнэхээр баяртай байна. Тэгээ энийг барихт нутгийн сайхан уяач нар их сайхан тусалж дэмжиж бид тэр бас хувь бас оруулж энэ сайхан өргөөгөө босгосондоо үнэхээр баяртай. Нутгийн зон олондоо болон газраас ирсэн уяач нартаа сайхан наадаарай гэж хүсье өрөөё. За би энэ Төвшин ширээ сумын Хундавагийн Ганбаатар гэж хүн байна. Төвшин мандаа мөрөн спорт холбооны тэргүүн ажиллаж 3 жил болж байна. За би 3 жил дараалал наадам хийсэн. Энэ жил өргөө байртай боллоо. Тэгээ манай өргөө байранд бас хандив тусламж өгсөн ах дүүнэртэй уяач ард түмэндээ гүнээ хүндэрлүүлье. За тэгээд манай байрны нийт төсөв бол нэг 60 саяд гарч ирсэн. Тэрний яг нэг 10% хандив шид. Нэг 50% дэд дарах хөтөлбөр өөрснөө гаргаж одоо барьж байгуулад байж энэ да. За ингээд цаашдын амарсан энэс доош оруулахгүй дээш нь татнаа гэдгээл амлая да. За ингээд өнөөдөр Төвшин ширээ сум Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумынхаа Төвшин гал мандаа гэдэг уяачтай холбоо байгуулагчсан. Тэгээд манай дүүнер хүлээж аваад одоо Шаарав уяачтайгийн холбооны дарга Хундавагийн Ганбаатар гэдэг нарийн бичгийн дарга Эрдэнэт гэдэг манай дүүнер хүлээж аваад наадмаа хийж энэ 2-3 дахь удаагийн наадам зохион байгуулалт өндөртэй сайхан наадам болж байна. Тэгээд анхны энэ наадамд соёолонгийн ивент итгэж оролцож байгаа.
наадмын үйл ажиллагаа сайхан байна. Нар ур тэгшэрсэн сайхан наадам болж байна. Ингээд нийт Сүхбаатар аймгийнхаа Төвшин Ширээ сумынхаа ард иргэдэд баяр наадмын мэдлэгээ дэвшүүлье. Энэ сайхан оёжтой холбоог хүлээж аваад нэр хүнтэй өргөөд ийм сайхан орон байр бариад ингээд энэ холбоогоо нэрийн өндөр төргөөд аймгийнхаа хэмжээнд анхныхаа ийм сайхан байрыг бариад ингээд ард иргэдтэйгээ наадмаа хийгээд ингээд явж байгаад миний хувьд сэтгэл өндөр байна. Ингээд өнөртэй ажлын өндөр амжилт хүсье. Томны их entertainment үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Эдэлгээ даах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. Яг одоо Монголын Facebook хэрэглэгчийн тоо 2,156,000 хүрч үүнээс 18-аас 34 насных нь 70% эзэлдэг. Нийт хэрэглэгчдийн 95% зөвхөн гар утсаа ашиглан нэвтэрдэг. Тэд positive, viral, funny, inspiration төрлийн контентуудыг хамгийн их сонирхон үзэж байна. Мөн хүсэл мөрөөдөл хийж байгаа ажил нас боловсрол зэрэгээс хамааран улс төрийн хөгжилтэй зарын аяллаа группүүдийг ашигладаг. Иймд тэдний сонирхлыг нарийн мэдэрч сурталчилгааны зөв сувгийг ашиглах нь амжилттай маркетингийн гол түлхүүр болж байна. Анхаараарай, танд Монголын хамгийн том сошиал сүлжээг танилцуулах гэж байна. Улаанбаатар хотын хандлт ихтэй хөгжилтэй улс төрийн аяллаа группүүд болон 21 аймгийн зарын группийг нэгтгэсэн сошиал медиа хөгжүүлэлтийн баг 2.5 сая хүнд таны бизнесийг шууд холбоно. Цаг хугацаатай зэрэгцэж бус өсөж алхъя. MCDF Media Group мэргэжлийн контент үйлдвэрлэл, бодит судалгаа, оновчтой маркетинг. Холбогдох утас 8611 33 33. Шилдэг технологи бүхий сүүлийн эвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхэвлэн гэрэл пресс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савлсан Соёмбот Цэврус. Эрүүл амьдралын инхийн манаа. Гэрэлт нарны туяа илч дулаанаа хайрлах нь зогсолтгүй мөнхөр үржилхийн мэдэл. Бид бүхний ажиллаж завсарлах ихгүй өрөндөө билээ. Монгол нутгийн хөрсөнд бүрэлдсэн энэ үнэрдэн өнөөдрийн Монголыг бүтээлцэж буй өмнө өвгийн залуусын маань хүч хөдөлмөртэй хөршин сум аймаг улс даяар эрчим хүч гэрлэгээ болон цацардаг. Бинжарны мэдэн байгуулалт өмнө жилийн гал боломж. Хамт толгой хувьцаат компани. Их хурд үзүүлж байна. Чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын Тэнхээтэй эрсэд зориулав.
тогтож чадсан хурдан гөлгөө тоосон дундаа сууран гарсан тодод идэхтэй үцгэдэндээ гоо хүрэмагна хурдан дэд түмэн гөлгөө цайлан гаралаа утам гонди сакки гордож уссена Захан энти уулын аймгийн хардал жинжин үний хошуу нариадаг өлтөйдсөн буюу дараагийн хошууны баруун гар цэмээчин зүргийн нутага уул уян мөнгөлийн отгоос үүссэн одоогийн Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумнан зохион байгуулагдаж буй Гундавагийн Ганбаатар тэргуунтай төвшин мандаа хурд морин спорт уяаштын холбооноос гарсан зохион байгуулж буй уяаштын өргөөний нээлтийн бэрс ангил наадам Игнасны мөртийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй авах нөрж байна. За энэ өдрийн бэрс ангил наадмын хурдан Игнасны мөртийн уралдаанд газар суулгасан цусуу баруун хурдан нөмн экод үртгүүлээд гарааны зурхааруу хөдөлгөөн бэлэн болсон байгааг үзэгчтэй авах одоо толтон харж байна. За дэлгэр зуны 3 сар өдрөн одож намрын энэ нар 9 сайхан налгар өдөр буюу бэлгийн өдрийн тооллын 17 дугаар жарны Уруудаг чимэг шорон гахаа жилийн намрын эхэн хар бичин сарын шинийн 3 дөрөвний өлцөө өчрөд үрдсэн бэлэгцэн өдөр Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумнан зохион байгуулагдаж буй төвшин ширээ сумын уяаштын өргөөний нээлтийн бэрс ангил наадмын Игнасны мөртийн уралдаан чанд шилэг хурдан хөлгөөд ийхүү гарааны зурхаар хөдөлдөө. За дэлгэсний харагдаж байгаа хатган зохиостой сайхан хар халагмөр бол одоо Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын лав сүрэнгийн ганшигаа хурдан халагмөр одоо мөрдсөн байгаа харагдаж байна. За түүний ардалд гөхөлтэй сайхан бормор одоо мөрдсөн байна. Уул уян сумын яаж хан зүргийн хурдан бормор 27 номертай мөрдсөн байгаа харагдаж байна. Энэ хамгийн наадаар хатган зохиостой сайхан жижигхэн хөрмөр бол одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын яаж Амрбаатарын хөргөн гэдэг мөр одоо мөрдсөн байна. За түүний ардалд цагаан дэжнэтэй сайхан шарах халдсан мөр бол одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын баярын мөнгөн зааны хурдан шарах халдсан мөртэй тун адилхан мөр одоо мөрдсөн байгаа харагдаж байна. За ингээ газрын эрдэм дөгс уяачид эрдэн нурдан урд хөлөг мөртөөгөө оронжуулсан энэ өдрийн мэрц ангил наадмын Игнасны мөртийн уралдааныг бол одоо Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын хөвгүүд Монгол улсын авраг малчин сумын алдарт яаж жигмитийн хүн даваагаа одоо ивент тэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй ахын данд болгоё. За өнөөдрийн энэ Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын уяаштын өргөөг бол одоо сүндэрлүү өдөн босгоход Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумаар овоглогддог олон сайхан одоо малчид ард иргэд уяачид за нутгийн зонголны одоо сэтгэл ханд өргөн мөнгөөр одоо ийхүү өргөөтэй одоо улсны их хөрийн цэнгэл наадмаа өргөн дэлгэр сайхан зохион байгуулж байна. За ингээд ихнээс ирэхэд бэлэн болсон. За орж ийлөө Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумнан зохион байгуулагдаж буй уяаштын өргөөний нээлтийн бэрс ангил наадмын хурдан Игнасны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар зуларсан 113 хурдан нөмн экод ийхүү гандрын дуур гараа газар хөмөрдөн хурдны игөлгийн сайхан нутаг болго Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын тэнгэр дээр алтан доосон өргөж байгаа үзэгчтэй ахын талдан харж байна. За төвшин ширээ сумын унган нөрмөл хурдан хөлгөөдөөс нь Эрдэнэ нутгийн унган хурдан хөрмөр Монгол төрийн хөрц ангил наадмын 2 жил дараалан дөрүүлээд Монголын шигшин хурдан мөртийн их хур дурлалдаанд тусдаа 13 онд төмний ихэнх автын жил оргуулсныг та бүхэн сайн мэднэ. За 100 өмнөдөө сайхан хонгор мөрнийг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын алдарт яаж Батбаярын хурдан хонгор мөр одоо гарч ирсэн байгаа харагдлаа. Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын оржийн драматуудын хурдан халаг мөртөө тун адилхан мөр одоо гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн асгад сумын уяаж Эрдэнэ жолооны хурдан хүрэн зэгийн гэдэг мөр одоо энэ харийн хэдэн мөрний хамгийн наадад гараад ирсэн цагаан замстай хөөгөөтэй сайхан хүрэн зэгийн мөр одоо уршилж байгаа харагдаж байна. Хардал дээр нь ахар тухын дэлтэй сайхан хамар цагаан зэрдмөр Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Тамдэрчийн хурдан өсгий цагаан зэрдмөр одоо гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй ахын харлаа. За энэ наадаар одоо 100 өмнөдөө сайхан хүрэн халдсан мөр Хэнтэй аймгийн баян утга сумын Төр удрахын хурдан хүрэн халдсан мөр гарч ирсэн байна. Халдсан мөрний хөнгөн дээр Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын алдарт байж Батбаярын хурдан хонгор мөр мөн одоо гараад ирсэн уршилж байгаа хонгор мөрний хар талд нь өнөөдөр сумын бэрц ангил наадмын айргийн давталтсан Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын аймгийн алдарт байж 8 жил төрчин өчрө хөгийн хөрж хурдлуулж байгаа түүний төрсөндөө аваа төрчин хурдан буурмөр мөн одоо гарч ирсэн байна. За энэ хэдэн мөрний хамгийн наадаар нь Сүхбаатар аймгийн асгад сумын яаж Эрдэнэ жолооны хурдан хүрэн зэгээр одоо гарч ирсэн уршиллаа. Хамгийн ардал дээр тодулаан шир цэжнэтэй сайхан хонгор мөрнийг одоо гараад ирсэн Сүхбаатар аймгийн баруун урд сумын алтан зүгийн хурдан хонгор гэдэг мөр милийн архан талаас одоо уршилж байна. Энэ дундаа тодулаан шир утастай хөөгтэй сайхан хүрэн мөр одоо гараад ирсэн уршилж байгаа уул уян сумын тойжрагчаагийн хурдан халдсан мөр байна. За одоо үргэлжлээд өнгөний камертуудыг харуулнаа. Ганшигын хурдан халдаг гэдэг мөр одоо нэг 30-40 багцаагаар гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин одоо сая ярьлаа. За битүүн өмнөдөө сайхан хулмар гараад ирсэн Сүхбаатар аймгийн асгад сумын алдарт байж Эрдэнэ жолооны хурдан хулмар хамгийн ардад одоо үргэлжлээд одоо үзэгчтэй охин харж байгаа. Ягаан зүүн өмнөдөө сайхан завдэрмөр Сүхбаатар аймгийн баруун урд сумын аймгийн алдарт байж Цэрэн дундын хурдан завдэрмөр байна. Өнгөн дээр нь уул уян сумын Зоригт баатарын хурдан хурмар гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Амар баатарын хурдан хурмар ам хүзүүн дээр гараад ирсэн байна. 60 номертой мөрцөн төвшин ширээ сумын байж Амар
Түвшингийн хурдан Сэлдмэр хайргийн 3 удаа гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын яаж өвгөө хүүгийн ариун ботын хурдан Сэлдмэр усудаа гарч ирсэн уршиллаа. Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын Төвшин Мандаа хурд мөрөн спорт уяжтын холбооны дэд тэргүүн Алтын улсын шарав дурчийн хурдан хулмөр усудаа Зээшний хэдэн мөрний ард тал дээр гарч ирсэн байгаа харагдлаа. За ингээд их насны мөргийн хурдааны нэг үзүүрийн 10 мөрийг одоо та бүхэнд харуулж байна. За тэр хамгийн заатаар удаан хавцтай үгээдээ сайхан шаргамар уршилсан түрүүнд одоо буур дацган дэрхэн дурлаад усан Төвшин Ширээ сумын дөрөвдүргийн уяа тав дөржийн хурдан шаргамар ам хөтөр орж иж харагдаж байна. Энэ хамгийн наадаар нь шар дэшмнэтэй шарвцтай үгээдээ сайхан хүрэммэр гараад ирсэн Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын Тэрмийн уулаар нутагтай өвгөө хүүгийн ариун ботын хурдан зайлмар байна. За өнгөн дээр нь хатган сахиустай сайхан хүрэммэр бол одоо Баян дэдгэр сумын Амраа хатын хурдан хүрэммэр гараад ирсэн бол Яган зоон нэмнэтэй сайхан цавдрмөр Сүхбаатар аймгийн Баруун урт сумын аймгийн алдарт бие Тэрэн дундын хурдан цавдрмөр 22 номертой мөрсөн битүү нэмнэтэй Милен тарган духан уяатай сайхан хулмар бол одоо Сүхбаатар аймгийн Асгал сумын алдарт бие Эрдэнэ жолооны хурдан хулмар байна. За арын мөрдүүд нь одоо иржтэйхэн байгаа. Энэ хийн дээр цэнхэр удалтай үгээдээ сайхан хэрмэр Сүхбаатар аймгийн Халзан сумын Баатар хүүгийн хурдан хэрмэр гэдэг одоо гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй авах сая хардаа. За ингээ газар сүлдсэн 113 хурдан хөлгөөдийн бомбондоос мөнх хөдөнгөрт одоо болсон байгаа. За энэ хэдэн мөрний өнгөн дээр дэлхтэй сайхан хулмар гараад ирсэн Төвшин Ширээ сумын Ган зүхийн хурдан хул гэдэг мөр гарч ирсэн уршилж байгааг сая манай дөрвөлжин дөрөнд одоо үзэгчтэй авах сайхан харууллаа. За нөгөө Сүхбаатар аймгийн Асгал сумын Эрдэнэ жолооны хурдан хүрэн зэгийн мөр гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын Ган зүхийн хурдан өнжимэлдэлтэй хулмар гарч ирсэн байна. Сүхбаатар аймгийн Уул уян сумын Дорж Иргчаагийн хүрэн халдсан мөр тодулаан ширвцтай үгэдээ урьдаад байгаа. Цаадалтан Төвшин Ширээ сумын Намжил дөржин аваадрчийн хурдан буурмар байна. За нон дэжмнэтэй жижигхэн үгэдээ сайхан хүрэн халдсан мөр усудаа гараад ирсэн Сүхбаатар аймгийн халдсан сумын Баяр мөнхийн халдсан гэдэг мөр усудаа гарч ирсэн Милэн хойхон талд уршилж байгааг үзэгчтэй авах харж байгаа. За Монголын хурдан мөрний цөм өгшил нутаг бол Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын зохион байгуулагдж буй Төвшин Ширээ сумын уяжтын өргөний нээлтийн бэрс ингээд наадам ийхүү одоо өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдж газрын олон сайхан цууд хурдан хөлгүүд одоо хурамжуулсан өргөн дэлгэр наадам зохион байгуулагдж байна. За ингээд их насны мөрдийн уралдааны үзүүрийн мөрдүүдийг үзэгчтэй авах ахаа сайхан харуулна. За өнгөн дээр юм бол одоо Сүхбаатар аймгийн Уул уян сумын Зоригт Баатарын хурдан хүрэммөр хөдөлсөн хэвээрээ. Ам хөдөн дээр Сүхбаатар аймгийн Баян дэдгэр сумын Амраа хатын хурдан хүрэммөр байна. Айргийн 3 дээр одоо шаргамар гараад ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын уяа тав дөржийн хурдан шаргамар. За наадад нь бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын өвгөө хүүгийн ариун ботын хурдан зайлмар одоо 3 руу орж ирж байгаа бол айргийн нав дээр яваад байгаа сайхан хул халдсан мөрийн Сүхбаатар аймгийн Асгал сумын уяаж Эрдэнэ жолооны хурдан хул халдсан мөрөө. За Сүхбаатар аймгийн Асгал сум гэдэг бол одоо Дарижингийн хошууны зүүн радуучны нутаг. За Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сум гэдэг бол одоо Дарижингийн хошууны баруун гар Тэмээчин зүргийн нутаг тариадаг байсан ийм одоо нутаг байгаа. Амтай өнгөн намагтай сайхан хэрмэр одоо орж ирсэн байгаа харагдж байна. Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт яаж Нямдөрчийн хэрмэр үзүүрийн хэдэн дээр очоо нийлээ. За мөн одоо уяжтын холбооны дэд тэргүүн Шарав дөржийн хурдан хулмар үзүүрийн хэдэн дээр нийлж харагдж байна. Халзангийн Баатар хүүгийн хурдан хэрмэр ороод ирлээ. Тэгэхэд одоо сайхан шаргамар нэг ороод ирсэн 17 номертой мөрцөн Дорнов аймгийн дэлгэр сумын Овоохогийн хурдан шарга гэдэг мөр орж ирж харагдаж байна. За үзүүрийн хэдэн мөр одоо зэрэгхэн гараа явсан байгаа. 4 номертэй сайхан халдсан мөр Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын Батмөнхийн хурдан халдсан мөр энэ хэдэн мөрний өнгөн дээр гарч ирсэн бол цаатлын хэдэн мөрнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын Ширчингийн дэрж нэмгмийн хурдан халдсан мөр гарч ирсэн байна. Энэ наадаар Монгол улсын алдарт байж халдсан сумын Аригчаагийн оёгийн хүү их хоёрын хурдан хэрмөрөөс одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй авах харж байгаа. Энэ хэдэн мөрний хамгийн ардалтан Сүхбаатар аймгийн халдсан сумын Баяр Өсгөлөнгийн хурдан хармөрөөс одоо орж ирсэн байгаа харагдаж байна. Сүхбаатар аймгийн мөрөн урсмын Алтан зүгийн хурдан хонгормор одоо энэ хамгийн наадаар нь дууллаа. Араас одоо гөхөлтэй сайхан бормор орж ирж байгаа. Уул уян сумын Ган зүргийн хурдан бормор байна. За их насны мөрдийн хурдан аргагүй шимтэйхэн болгоно. Тагшаан мандган дээр цагаан мэнгтэй сайхан 34 номертой хонгормор бол Сүхбаатар аймгийн мөрөн урсмын Алтан зүгийн хурдан хонгормор цаатлын урд мөрний наадад нь яваад тодулаан ширвцтэй үгэдээ өрн халдсан мөр бол Сүхбаатар аймгийн Уул уян сумын Дорж Иргчаагийн хурдан халдсан мөрөөс одоо гарч ирсэн байна. За их насны мөрдийн уралдааны нэг 20 өдрийн багцаагаар явж байгаа мөрдүүдийг одоо үзэгчтэй охиндоо сайхан харууллаа. За аргагүй одоо их насны мөрдийн уралдаан гэдэг 10-аас 15 жилийн шигшээ хоног уралдаг хамгийн холоос уралдаг шанд шалгасан юм одоо уралдаан болдог. Тэр цаатлын хэдэн мөрний одоо дөрөв дээр яваад байгаа бараа хувцастай үгэдээ сайхан хөрмөр Сүхбаатар аймгийн Онгон сумын яаж Гонрын Молдоотын хурдан хүрэн гэдэг мөр гарч ирсэн байгаа болтой байна. Мөн одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт яаж Батүрлийн хурдан хармар одоо тархины хэдэн мөрний ард тал дээр харагдаад өнгөрлөө. За ингээд үзүүрийн 7 мөр одоо харийнхаа хэдэн мөрнөөс яахан сэрэгхэн болжээ. Өнгөн дээр Сүхбаатар аймгийн Уул уян сумын Зоригт Баатарын хурдан хүрэммөр хөтөлсөн хэвээр авчлаад байгаа 22 номертой мөрсөн Сүхбаатар аймгийн Асгал сумын Эрдэнэ жолооны хол алдсан мөр ам хөзөөндөө Сүхбаатар аймгийн Баян дэдгэр сумын Амраа хатын хүрэммөр хайргийн 3 дээр хайргийн 4 дээр Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын Төвшин Мандаа хурд мөрний спорт уяжтын холбооны дэд тэргүүн Алтын улсын ширав дөржийн хурдан хулмөр удаа гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй авах харж байна.
За эргийн дөрөв дээр гараад ирсэн ширээтэй амтаа хөнгөн намагтай синхронизation нэтэй сайхан хэрмрээд одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт бияд Нямдурчийн хурдан хэрмрөө. За 3-3 бол одоо Хоёршдын холбооны дэд тэргүүн Шаравдурчийн хурдан хулмар орж ирсэн байгаа. Хулмар бол одоо Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын аймгийн алдарт бияд Дамнин зүрэнгэн хунаган адуу Дамнин зүрэн гэдэг өвгөний хунаган адуунаас нь Батсанбуугийн хурдан ширгэмэр тэр жил 13 онд улсыг хөрсөн ингээд наатан хүүхэдгүй хайргдэж өснийг та бүхэн сайн мэднэ. За ам хүзүүн дээр Халзан сумын Бадар хүүгийн хурдан хэрмэр орж ирсэн байгаа харагдаж байна. За араасууд одоо Сүхбаатар аймгийн Мөнх ансмын Өвгөн хүүгийн Ариун Бутын хурдан зэрдмэр байгаа. Ариун Бутын зэрдмэрний ардал дээр Халзан сумын аймгийн алдарт бияж Батүрлийн хурдан Харамрууд одоо ороод ирсэн байгаа харагдаж байна. Харамрны ардал дээр сайхан Шаргамар одоо өршлээд байгаа 17 номертой мөрдсөн Дорнов аймгийн дэлгэр сумын Овоохогийн ширэг гэдэг мөр одоо орж ирсэн. За ингээд үзүүрийн дөрвмөр харийнхаа эдмэрнээс ахиад одоо цай мөнгөтэй одоо ажиллаа. Өнгөн дээр нь Хуулуын сумын Зоригт Баатрын хурдан хөрмөр Халзан сумын Бадар хүүгийн хурдан хэрмэр ам хүзүүн дээр за эргийн 3 дээр бол одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт бияж Нямдурчийн хэрмэр Айргийн дөрөвдөр энэ хоёр сангал наадмыг ус одоо гардан зохион байгуулж Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Төвшин мандын хурд мөрөн спорт Уяжтын холбооны дэд тэргүүн Артын Бадрын Шаравдурчийн хурдан хулмар гараад ирсэн уршилж аваад Асгатын Эрдэнэ жолооны хурдан хулмар 92 мөрнийх нь хөнгөн дээр за түүний ардал дээр Сүхбаатар аймгийн Хонгон сумын Гонирын Молдбаатарын хурдан хурмар орж ирлээ. Сүхбаатар аймгийн Хонгон сумын харьяат Монгол улсын хүчит дарцах Шарын Мөнгөн Баатарын дөрсөн ах сумын зан Шарын Сүхбаатар уяжлагын харуулж байгаа. Ийм одоо хурдан мөр байгаа. За Баян дэдгэр сумын Амрбаатарын хурдан хурмарны наадаар нь Хонгон сумын уяж Сүхбаатар аймгийн Уулын сумын Доржирэгчгийн хурдан Халзан мөр одоо орж ирлээ. Гарсан цагаас дархан дурлсан Сүхбаатар аймгийн Мөнх ан сумын уяж Өвгөн хүүгийн Ариун Бутын хурдан зэрдмэр одоо энэ төмөрний 3 дээр өршлээд байгаа харагдаж байна. За мөн одоо Төвшин ширээ сумын Батмөнхийн хурдан Халзан мөр одоо гараад ирсэн 4 дээр нь өршлээд байгаа. Цаадалтан Дорнов аймгийн дэлгэр сумын Овоохогийн хурдан Шаргамар гараад ирсэн байгаа. Мөн одоо Баруун урд сумын Алтан зүхийн хурдан хонгормор морь дэргэхэд одоо нэлээ хойхон нал өршлээд ирсэн бол нэлээд одоо үзүүр дөхөн гарч ирсэн байна. Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Түнтэг дөрж нэмжмийн хурдан Халзан мөр гарч ирсэн. Ширчингийн дөрж нэмжмийн хурдан Халзан мөр байгаа. Түмэн улан бол одоо түүнийг Түнтэг гэдэг. За ингээд их насны мөрдийн хурдан аргагүй одоо шимтэйхэн хурдан болгоно. Овоохогийн хурдан Шаргамар 90 хэдэн мөрнийхөө хөнгөн дээр өршлээд байгаа. Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Батмөнхийн хурдан өсгий цагаан Халзан мөр тэг 4 номертой мордсон байгаа. Ширчингийн дөрж нэмжмийн хурдан Халзан мөр одоо дуулаад уршилдаа та. За 22 номертой мордсон Сүхбаатар аймгийн Асгал сумын Эрдэнэ жолооны хурдан Хул Халзан мөр одоо гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Хонгон сумын уяж Гонирын Молдбаатарын хурдан Хүрмөр одоо Хул Халзан мөрний хөнгөн дээр байгаа. За Цэнхэр удастай үгээтэй сайхан хэрмэр одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын уяж Бадар хүүгийн хурдан хэрмэр гарч ирсэн байна. Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Төвшин мандын хурд мөрөн спорт Уяжтын холбооны дэд тэргүүн Артын Бадрын Шаравдурчийн хурдан хулмар гарч ирсэн. Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын аймгийн алдарт бияж Дамнин зүрэнгэн хунаган адуу за өнгөн дээр юм бол одоо Уулын сумын уяж Зоригт Баатрын хурдан Хүрмөр одоо гарсан цагаас хөдөлсөн хэвээр өршлээд байгаа. За Хүрмөр ч одоо энэ өдрийн нааданд аргагүй одоо хурдан байгаа байна. Суугран хурдан нөмн өгөөд газар дээрээс хөдөлж эхэлсэн. За Хонгон сум үүсгэн байгуулагчны 90 жилийн өмнөөс ингээд нааданд үзүүр дөхөн уралдсаар байгаа 11 дурталж байсан Хонгон сумын Гонирын Молдбаатарын хурдан хурмөрийг Сүхбаатар аймгийн Хонгон сумын харьяат сумын зан Шарын Сүхбаатар уяжлагын харуулж байгаа. Өнөөдрийн хөлс ингээд нааданд 4 дээр орж ирлээ. За эргийн навтар синхронизation сайхан хэрмэр ороод ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт бияж Нямдурчийн хурдан хэрмэр. За тасарсан урдан мөрөн дээр Гонирын Молдбаатарын хурдан Хүрмөр ямарчсан одоо залгах нэ мэдэн одоо бэрдэг давхан эстэй ийм одоо мөр байна. За мөн одоо Халзан сумын аймгийн алдарт бияж Нямдурчийн хурдан хэрмэр хайргийн тав дээр Уулын сумын Доржирэгчгийн хурдан Халзан мөр 6 дээр Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Лавсрынгийн ганшигаа хурдан Харадаг мөр орж ирлээ. Наадад нь Халзан сумын Баяр Үйлсгэлэнгийн хурдан харамар орж ирсэн тэр цаатлаар ус одоо нэг харамар тэр машинуудын дуршлаад байгаа харагдаж байна. За энэ хэдэн мөрний наадад нь Асгатын Эрдэнэ жолооны хурдан хулмар ороод ирсэн уршилж байгаа. Араас ахаад одоо нэг сайхан саарламар орж ирсэн байгаа харагдаж байна. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэдгэр сумын Дамнин зүрэнгийн хурдан саарламар байна. За мөн одоо Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Ширчингийн дөрж нэмжмийн хурдан Халзан мөр гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Баруун урд сумын Алтан зүхийн хурдан хонгормор өнгөн дээр нь 157 номертой марцсан Халзан сумын аймгийн алдарт бияж Батүрлийн хурдан харамар одоо гарч ирсэн уршилж байгаа. За Арватаар явж байгаа мөрдүүдийг одоо үзэгч та бүхэндээ захин харуулсан хамгийн ард талд нь бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэдгэр сумын Дамнин зүрэнгийн хурдан саарламар байгаа. За 11 номертой харамар дээр цаатлаар одоо урьдаад байсан энэ Төвшин ширээ сумын уяж Эрдэнэ нутгийн хурдан харамар байна. Түрүүнд одоо Шонхор цагаан хазарга нь 11 дурталсан Эрдэнэ нут уяжийн хурдан харамар одоо өдөрийн хэдэн мөрний ардаар гараад ирсэн уршилж байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа 3 мөрний хамгийн ардалд нь өнгөрсөн жил одоо мөрөн соёлын сумын бэр зингэл наадан айргийн дөр дурдлаад өнөө жил сумандан айргийн дөр дурдаж Хэнтэй аймгийн бэр наадан 9 дурдсан аймгийн алдарт бияд 8 жил дөржин өчр үеийг хойжруулж байгаа түүний дөрсөндөө аваа дөржин хурдан буурмар гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт бияд Нямдурчийн хурдан хэрмэр айргийн тав дээр хэвээрээ. За үзүүрийн дөрвөн мөр хоорондоо одоо 2-2-оор чаахан сэрэгэн болсон Хонгон сумын уяж Гонирын Молдбаатарын хурдан Хүрмөр одоо энэ дөрөв дээр уршилж байгааг үзэгч та бүхэн харж байгаа. За
Сүхбаатар аймгийн Онгон сумын Шарвардны бригадын Малчин аймгийн алдарт туяа Донон ширээгүй Монгол улсын хүчит дарцаа Шарын мөнгөн баатарын дөрсөн ах сумын зан Сүхбаатар уяасуудыг тааруулж байгаа. За өнгөн дээрэн зэнхэр өвчтэй өгөхтэй хүрмөрөд одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын Баатар хүүгийн хурдан хүрмөрөө. За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөний 2 мөрийг үзэгч та бүхэндээ сайхан харуулж иглэхэд Сүхбаатар аймгийн Уул уян сумын Зориг Баатарын хурдан хүрмөр Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумнан зохион байгуулагдж буй уяачдын өргөний нээлтэн мэр сэнгэл наадмын их насны мөрдийн уралдааны хөтөлсөн аваарэ. Амаатан харсан өвчтэй саран дамгтай мөр байна. За түүний ардад дээр Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Төвшин мандын хурд мөрөн спорт уяачдын холбооны дэвтэргүүн Алтай Бадрын ширвдэрчи хурдан хулмөр удаагаар дэсэн уршилж байгаа. За хулмөр одоо хоёр нь гол их сайтай осол одоо аврал дуухан системээр байна. Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын аймгийн алдарт туяа Дамнин зүрмгэн одоо унаган адуу байгаа. За Дамнин зүрмгэн одоо унаган адуунуудаас нь бол улсын хөрсөнгөл нааданд одоо шаргамөр хүүхэдгүй харагдаж байсан ийм одоо хурдмөр байгаа. За ингээд их насны мөрдийн уралдааны үзүүрийн 2 мөрийг бол одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулж байгаа. Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумнаас зохион байгуулагдж буй Гондавагийн Ганбаатар тэргүүнтэй Төвшин мандын хурд мөрөн спорт уяачдын холбооны нэрмжит. За уяачдын өргөөний нээлтэн мэр сэнгэл наадмын их насны мөрдийн уралдаан газрын цэшинд бол одоо нэгэнд гарч ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Уул уян сум буюу Орлон мэрэгэн өшөөний нутаг болох Уул уян сумын Зориг Баатарын хурдан хүрэн мөрөн өнгөн дээрээ за цаатлаар нь Төвшин ширээ сумын уяачдын холбооны дэвтэргүүн Алтай Бадрын ширвдэрчи холмор одоо залгасан. За Сүхбаатар аймгийн Халзан сумын Баатар хүүгийн хурдан хээрмөрний одоо цаатлаар нь Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Намжилдэрчин аваадурчи хурдан буурдмөр орж ирлээ. За буурдмөр өнөөдрийн нааданд их л одоо хойноос туулаад аргагуус одоо дахин тогтсон их насны мөр байгаа харагдж байна. Өнөө жил одоо сумынхан бэр нааданд аяр гэсэн 6 настай авчигмөр өнгөрсөн жил мөрөн зөөлөн бос одоо аяр гэсэн Хэнтэй аймгийн мэр зингэд нааданд энэ жил 9 дурдсан. За аваадурч уяачийн дөрсөн аймгийн алдарт уяач Намжилдэрчин очир хуйг бол одоо уяасыг харуулгаа. Намжилдэрчин очир хуйг гэдэг уяач бол одоо энэ Төвшин мандын хурд мөрөн спорт уяачдын холбоогоос олон жил өнгөтэй өдөө сайхан авч явсан тэргүүнээр нь сонгогдсон ажиллаж явсан ийм одоо хүн байдаг. За энэ дэсний харагдаж байгаа Нямдэрчийн хурдан хээрмөр 7-8 багцаагаар Уул уян сумын дөржирэгчаагийн хөрөн халдсан мөр. За мөн одоо Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын уяач Савсрынгийн Ганшагаан хурдан алагмөр орж ирсэн байна. Ширчингийн дөрж намжмын хурдан халдсан мөр энэ хонгор мөрний өнгөн дээр гараад ирсэн байгаа. Хамгийн ардалт нь яваад хонгор мөр бол одоо Сүхбаатар аймгийн мөрөн урсумын Алтан зүгийн хонгор мөр байна. 157 номертэй мөрсөн Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт уяач Баттүрлийн хурдан харамор 10 милион гранатаар уршилж байгааг одоо үзэгч та охин харлаа. За ингээ газрын цэжинд гарч ирсэн байгаа учраас үзэгч та охиндээ өнгөний мөрдүүдээ ахаас ахин харуулна. За Сүхбаатар аймгийн мөрөн урсумын Алтан зүгийн хурдан хонгор мөр гараад ирсэн уршилж байгаа Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын уяач Ширчингийн дөрж намжмын хурдан халдсан мөр одоо гарч ирсэн. Зассан зээрийн шагаа шиг энэ халдсан мөр жосол одоо ер нь зэвэн адуудаа нэг давхлан орсон үедэн бол одоо ер нь дэмий тэнтэл явдаг адууд энэ халдсан мөр байгаа. За өнөөдрийн хөл сэнгэл нааданд халдсан мөр арай тийм жоохон нэг очгүй дуухан одоо өршөө аадлага харагдаж байна. За өнгөрсөн жил одоо Дорн аймгийн Баян Дүмэн суманд очиж одоо 6 дурдж байлаа. Тайжи хурд уралдааныг одоо сайхан дархан дурлаад байсан. Өнөө жил сумандаа хэрэгжсэн гэсэн баха. Өнөө жил одоо тун хурдан байгаад уулдаж байсан. За энэ наадалд нь одоо 207 номертай мордсон цагаан усан намгатай сайхан хээрмөр бол одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт уяач Нямдэрчи хурдан хээрмөрийн байгаамаа. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяач Дамнин зүрмгийн хурдан саардамраас одоо гараад ирсэн уршилж жоод үзүүрийн урд мөрний хамгийн наадалтан Сүхбаатар аймгийн Уул уян сумын дөржирэгчаагийн хурдан халдсан мөр гарч ирсэн байгаа. За өнөө жил одоо засгийн газрын шийдвэрээр Говьсөнбөр аймаг зохион байгуулагдсан Боржигн шиг нааданд бол одоо Уул уян сумын дөрдөрмийн хурдан улаамар одоо түрүү мөнгөнд хурдласныг та охин одоо сайн мэдэж байгаа. За Ширчингийн дөрж намжмын хурдан халдсан мөр өнөөдөр урьдчилгана. За зангидсан гар шиг одоо өөрөнгөө эстэй энэ халдсан мөр бол одоо ер нь газрын хол босол ер нь тун яваачин юм одоо адуу байгаа. За Цэнгэр цэшнэтэй ширвцтэй өгөхтэй сайхан харамрол Сүхбаатар аймгийн Халзан сумын уяач Баяр Өсрөлөнгийн хурдан харамроо буннат нь хатган загвартай сайхан дөрвөн хөл цагаан хар халагмөр ороод ирсэн Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын уяач Савсрынгийн Ганшагаан хурдан хар халагмөр одоо гарч ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Уул уян сумын уяач дөржирэгчаагийн хурдан халдсан мөр одоо энэ дөрвөн мөрний өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн Халзан сумын уяач Баяр Өсрөлөнгийн хурдан харамаар энийг одоо хөлдмөр болоод ахиад уршаага одоо захиж байна. За их насны мөрдийн уралдаан аргагуус одоо шимтээхэн галгарсан сайхан уралдаан бол одоо холхон дамжиггүй. За одоо үзүүрийн камертуудыг сайхан харуулж ирэхэд Сүхбаатар аймгийн Онгон сумын Гонирын Баатарын хурдан хүрмөр. За түүний өнгөн дээр Сүхбаатар аймгийн Халзан сумын Баатар хүүгийн хурдан хээрмөр одоо гараад ирсэн уршилж байгаа. За Баатар хүүгийн хээрмөр бас л одоо хурдан мөр байна. Гацсан цагаас ихэд сайхан дархан дурлаа. Гонирын Баатарын хурдан хүрмөр арай жоохон тарган дуухан яатай байгаа бол одоо за их насны мөрдийн уралдааныг одоо мөр дөнгөж эргээд одоо хөтөж ихэлсэн Сүхбаатар аймгийн Уул уян сумын Зориг Баатарын хурдан хүрмөр үзүүрийн хэдэн мөрөнд хэвээрээ одоо харин өнгөний мөрдний бол одоо баяр солигдсон 2 мөр мөлөөс иргэн гараа явсан байгаа. Хүрмөр одоо 3 дээр уршилж байгааг үзэгч та охин харж байна. За 4 дээр бол одоо Халзан сумын Баатар хүүгийн хурдан
도금물 어떠 가라데스 오실조가 자 한튼 소밍 바트르 후 гэдэг үеж өнгөрсөн жилийн Монгол төрийн хөл зангад наатан дөрөв мөнгөний дурталсан нэргэн мэр хүүгийн хурдан сэртаагоос одоо энэ айлын атан сүрэгтээ их ойрхон бос одоо хамаарж очдог шиг санагдаад байх юм. За ингээд өнгөний хоёр мөрийг одоо үзэгч та бүхэндээ захин харуулж иглгээд уяшны холбооны дэд тэргүүн артын өдрийн ширав дөржи хурдан хуулмөр өнгөн дээр гарч иржээ. За уяшны холбооны тэргүүн асан намжил дөржин өчр хөгийн хөлжурдуулж түүний дөрсөндөө аваа дөржи хурдан муурдмөр одоо наадад нь гараад ирсэн. Энэ бол одоо намжил дөржи өчр үеэж өөрийнх нь унган атуу байна. За унган атууныхан зөвдлийн гуны огоо дээр өрөө зүүзээ тамаг дартагаад за аргаус одоо сайн атуутай сайн үеч хүн бил одоо аймгийн алдарт байд намжил дөржин өчр үеиг байгаа. Өнөө жил одоо Сүхбаатар аймгийн Баян Нэлгэр сумын зохион байгуулагчсан аймгийн өмнөд урдан мөрдийн уралдаанд унган хулуурынаас одоо хэрэгдэж байсан санагдаж байна. За ер нь одоо унган атуунууд нь их багнаат нь олон удаа хэрэгдэж ирсэн аргаус одоо сайн үеичний нэгээ. За ингээд Сүхбаатар аймгийн Төвшин Жирээ сумын Төвшин Мандаа хурд мөрдөн спорт уяшны холбооноос гартан зохион байгуулж буй уяшны өргөний нээлтэн бэр сэнгэл наадмын их насны мөрдийн уралдааны хөнгөн дээр Төвшин нутгийн унган хоёр хурдан дүмнэг гарч ирээ сайхан өтөлсөн. За хөнгөн дээрийн ширав дөржи хулмар хэвээрээ байгаа. За Батар хүүгийн хурдан хайрмар 3 дээр Уудын сумын Зоригт баатарын хөрмөр 4 дээр орж ирсэн байна. Төвшин Жирээ сумын Ганшигай хурдан хараалагмар Ари хилдэмэрний хөнгөн дээр өгөөд Сүхбаатар аймгийн халдсан сумын Баяр мөнхийн хурдан хүрэн халдсанмар араас орж ирсэн байгаа харагдаж байна. Мөн одоо тэр ногоон зоон өмнөдөө 50 дэрмэр ороод ирсэн Төвшин Жирээ сумын өлзий турдаатын үеэр дөржин драматуудын хурдан 50 дэрмэр орж ирсэн болтой байна. За 237 номертай урсан Сүхбаатар аймгийн Баян Нэлгэр сумын Тамин зөрөнгийн хурдан саармарны цаалаар Сүхбаатар аймгийн Мөрөн урсам яаж Алтан зүхийн хурдан хонгормор уршаалаа. За хонгормор энэ өдрийн нааданд их л одоо хойно ирсэн байсан одоо үзүүрлүүгээ нэлээд одоо зүтгүүр дөхөн уралдаад байгаа. Ари жоохон нарийнхан далтаа мартааг байгаа та хонгормород одоо ер нь тун зүтгүүр дөхөн уралдаад байгаа. Одоо явж явах юм бол хүүхэд нь одоо явуулж яваачаад үзүүр хэдэн мөртөө ер нь ойртуулж явах тун гэмгүй юм байна юм. Газрын хэлэнд бол одоо нэгэнд гарсан байгаа. Барай одоо тун ойртсон байгаа. За ингээд их насны мөрдийн уралдааны нэг 10-ын багцаагаар Сүхбаатар аймгийн Мөрөн урсам яаж Алтан зүгийн хурдан хонгормор за хонгорморны хөнгөн дээр Сүхбаатар аймгийн Уулын сум яаж Дорж Рэгчаагийн хурдан халдсан мөр 167 номертай мөрдсөн одоо оршиж байгаа үзэгчтэй охин харж байна. За үзүүрийн хэдэн мөр одоо ер нь нэлээд сэрэгхэн болсон байгаа. Хонгормор халдсан мөр хоёр одоо 10 гарнадаар оршиж байгаа үзэгчтэй охин харж байна. За энэ өдрийн бэр зингэл наатан бос одоо газар баг зэргийн татвар багтай байгаа мөрдийн тамирыг бол одоо нэлээд шалгасан ийм одоо уралдаан болж байна. За Сүхбаатар аймгийн Төвшин Жирээс Монгол төрийн хөл зангал наатанд 2 жил дараалсан дөрүүлсэн 8 их насны мөрний нэг нь бол одоо Сүхбаатар аймгийн Төвшин Жирээс сумын унган атуу гэдгийг та бүхэн бол одоо сайн мэднэ. Монгол улсын төдмөндөө байж Хадваасангийн Бадардны Дайн нүмний их одоо хурд хөрмөр улсад дөрүүлчихэд их хурд уралдаанд дөрүүлсэн 3 их насны мөр байдгийн нэг нь мөн одоо Дайн нүмний хөрмөр байгаа. За ингээд үзүүрийн мөрдүүдээ одоо захин харуулнаа. За буурдмөр өнгөн дээр гарч иржээ. Сүхбаатар аймгийн Төвшин Жирээс сумын Намжил дөржин аваа дөржи хурдан буурдмөр өнөө жил 6 настай авчигмөр 2 жил дараалсан сумандан харагдаад байгаа. За ам хөдөлгөөн дээр Төвшин Мандаа хурд мөрөн спорт уяшны холбооны дэдэргүүн алтын өдрийн ширав дөржи хулмар байгаа. За ингээ буурдмөр энэ өдрийн наатан төрүүлээ. Аваа дөржин буурдмөр төрүүл ширав дөржин одоо хурдан хулмар ам хөдөлгөөн дуртасан бол арын мөрдүүд нь бөөн дөхөн Уулын сумын Зоригт баатарын хөрмөр 3 дөржин драматуудын завдэрмөр 4 Ганшигай хурдан хармар Айргийн 5 дурталаа. Халдсангийн Батар хүүгийн хурдан хармар 6. За мөн одоо Уулын Гомбэрийн хурдан бормор 7 дурталаа. Төвшин Жирээ Ширчингийн дэрд нэмгийн хурдан зээл халдсанмар 8. Халдсан сумын Баяр мөнхийн хүрэн халдсанмар 9. Уулын Ган зөргийн мормор 10 дотоо тус сурталаа. Арын мөрдүүд одоо ер нь тун бөөн дөхөн оравчлаа. Дэлгэр сумын аймгийн алдарт үеж Баатарын амбалтын хурдан бормор орж ирж байгаа харагдаж байна. Сүхбаатар аймгийн Төвшин Жирээ сумын 5 дугаар өгийн Артаа усрын шарав дөрч. За мөрний удам Арцгад аймгийн адууны морь байгаамаа. Битүү морь нодлоо авсан. Сүхбаатар аймгийн Төвшин Жирээ сумын өлзий турдгалын яач дармат хөтөг юм байна. Мөр 4-өөр давх шиг боллоо. Удам нь болохоор эцэг тал нь болохоор манай аав Дорж гэдэг юм байна. Аймгийн алдартай. Тэрний Элбэг хэр гэдэг газрын төлийн төл. Их тал нь болохоор Монгол улсын мандаа гүнжлийн нам дэлгэрэх сум. Тэдний хөрөө хурдан газрын төлийн төл ихтэй. Тим удам хөчтэй мөр байгаамаа. Миний мөр бодомор нодон соёлын сумандаа 4-т орсон. Энэ жил их мөрөндөө 5-т. Тэгээд энэ уяштай болооны энэ сайхан нээлт баярд төрүүлээ. Баяртай байна. Миний унган мөр. Миний төрсөн дөө Авдарш гэдэг хүн дээр байдаг. Энэ жилийн 3-т давхар үе. Сумандаа 5-т ороод Хинтэн аймгийн наадамд 9-т ороод тэгээд энэ төрүүлж байна. Би Сүхбаатар аймгийн Төвшин Жирээс лав сүргийн Ганшигай гэдэг хүн байна. Морны амжилт Баацаатай наадамд 2 авсан. Тэгээ өөр энэ гараг битүүх бол. Энэ жилийн 4-т үе 5-т хуралдаан дараа 10 өдөр 20 өдөр гаашаад очиж 20 өдөр ороод. Тэгээ өнөдөөс 20 өдөр ороод тэвэл амжилт. Сая тавлаа.
тэр амжилттай байна. За ийхүү Сүхбаатар аймгийн төвшин жирийн сумнаас зохион байгуулагдаж буй Уяшдын хөргөөний нээлтийн бэр зангид наадмын хурдан их насны мөрдийн уралдаан дөрөв жаргагдсан хурдан төмөн эхүүдийн алдар цолыг дуудаж байгааг үзэгчтэй авахын төлтөн харлаа. За энэ өдрийн бэр зангид наадмын их насны мөрдийн уралдааны дөрөв магнаагаар Сүхбаатар аймгийн төвшин жирийн сумын төгшин мандаа хурд мөрөн спорт Уяшдын холбооны тэргүүн асан 8 жил дөржин очир хөгийн хойж урдлуулсан түүний дөрсөн дүү аваа дөржин буурдмөр тодорсон бол Сүхбаатар аймгийн төвшин жирийн сумын төгшин мандаа хурд мөрөн спорт Уяшдын холбооны тэргүүн артын өдрийн шарав дөржин хурдан холмор ам хөдөн дуртаж ууд үений зөрөгт баатарын хөрөмөр айргийн груп дуртаж төвшин жирийн сумын өлтий тургалын уяа дөржин драматууд би хурдан дэвтэрмөр айргийн дөрөв дуртаж төвшин жирийн сумын уяа савсрынгийн аншига хурдан хараалагмөр айргийн дав тус дурталлаа. За их насны мөрдийн уралдааныг бол одоо Сүхбаатар аймгийн төвшин жирийн сумын Монгол улсын авраг малчин сумын алдарт яаж жигмэтийн хүн даваагаа ивэн дэтгэн шагнаж урамшуулж байгаа гэдгийг үзэгчтэй авахындан дахин дуулгая. За ингээд их насны мөрдийн уралдаанд төрүүл жаргагдсан хурдан шандас төмөн эхүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж өргөлөө. За энэ хөрхөн үзэгчтэй авахындан төмний студийн уран бүтээлч хамт олон Сүхбаатар аймгийн төвшин жирийн сумнаас зохион байгуулагдсан Уяшдын хөргөөний нээлтийн бэр зангид наадмын 1-р хэсгийг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргааш өдрийн 13 цагаас төвшин мандаа хурд мөрөн спорт Уяшдын холбооны нэрмжид энэ хоёр зангид наадмын баг 4 насны хурдан мөрдийн уралдааныг Монголын үндэсний эх хорон телевизээр хүлээн авч үзээрэй.